Монгол тухайн үед жир бүлтэй одоо 30 тэмш 2 тэмш дүүргэж ирээд улсын хоёр наадмын 30 медалийн 5-ыг аваад одоо босч тэр цагаас хойш Монгол наадмын дивизионд Сэцэн ханыхны Сүхбаатар нутгийнхны унагнууд төрийн хоёр наадмын айраг төрөв алтан жилд бол одоо олон удаа орсон анхны шанг татсан алдрын зэрэгт мандаа бол одоо яах аргагүй онгоо мандаа гэхэд одоо бас сэлсдэхгүй аа. За ингээд өнөөдрийн уралдааныг бидэнтэй хамтран ажиллаж байгаа Монголын телевизүүдийн нэгдсэн холбоо за мөн одоо мэдээлэл харилцаа холбоо шуудан харилцаа холбооны газар мэдээллийн технологийн газар гэх мэт одоо Монгол эх орон даяар давжуулах энэхүү шууд нэвтрүүлгийн одоо хамгийн ойрын түнш бидний одоо хамгийн ойрын түнш бол одоо ийм байгууллагууд байдаг. За мөн Skytel Group бидний нэвтрүүлгийг ивент тэтгэж байгаа Аку компани Монгол орон даяар дамжуулж байгаа энэхүү нэвтрүүлгийг ивент тэтгэж одоо хамтран ажиллаж байгаа юм байна. За ингээд ардын төрийн наадамч болдгороо л болж байна. Айрагдаг төрүүлэх хатуунууд ч ирдгээрээ л ирдэг юм байна. 10 насны шишээнүүд их насны мөрөдийн уралдаанаас харж байхад 8-аас дээш насны их насны мөрөд улсын наадамд өнгөний 15 морин дотор багтдаг юм байна. Хавчигмөр арай залуудаад л одоо тэгээд бас нэг жаахан тийм ихний эдэн мөртө түлхэлцэж байгаа энэ тэндэ орж байгаа жаахан үлдэх гэдэг ийм тал бас Монгол наадмын бичигдээгүй хууль байдаг юм байна. 2007 оны ардын өмсөлийн 86 жилийн өгөр Сэлэн аймгийн баруун хараа сумын Готвийн Нэмсэн бүгийн халтар гэдэг мөр айрагдсан. 6-нд төлшөрчмчлийн яамны дэд сайд байсан юм да тухайн үед Ховд аймгийн гол Улаанбаатар хотын Налаг дүүргийн уяач Түндвийн ихтэй аймгийн гоё хэлмөр улсад аман хүзүүдэд тасагдж байсан тухайн үед мөр байдлаа. За түүнээс хойш Хавчигмөр улсын наадамд айрагдсангүй ер нь бол одоо ер нь тунч бэрхтээ л юм байдаг гэж одоо манай үзэгчид одоо эндээс бас харж байгаа бах. За ингээд даагны уралдааны даагнуудыг одоо тэр та хүндэн өргөжлүүлэн одоо танилцуулъя. За дагны уралдааны мордшуга дагнуудыг танилцуулахад Арханг аймгийн уугуул Санхүү Дэнсгийн дээд сургуулийн Мөнхөтийн Насчирвийн Хүрэн даг 89 номертой Сүхбаатар аймгийн Дарган сумын уугуул Хувьсал Продакшны ерөнхийлөгч Хорт Зөрөнгийн Амбаатарын Буруудан даг 96 номертой Дорногов аймгийн Ихэд сумын уяа Тогтхойнгийн Таасрын Алдартын хүү Инкотын Зээр Дудан даг 99 номертой Улаанбаатар хотын Сөнгөн Харган дүүргийн Партизан хорооны Цоодлын Төвчөндрийн Хэр даг 105 номертой Ховд аймгийн Дарив сумын уяач Үржин Бадмын Атар сайхны үйсэн Жаргал сүрэнгийн саралдаг 109 номертой. Ховд аймгийн Баян уул сумын уяач Бүрүлдэржин Алтан цохилдртын шаргадаг 111 номертой. Төв аймгийн Баян Шанамал сумын Батуржин Амболдын хэрдаг 115 номертой. Төв аймгийн Баян Шанамал сумын Батуржин Амболдын боруулагдаг 118 номертой. Ховд аймгийн Бэгэр сумын уяач Лавгийн Батбүнгийн Сартай хөрөндаг 121 номертой. Баян Хөнгөр аймгийн Баян Цагаан сумын уяач Дамбин Баярагийн Зэгэлдаг 124 номертой. Дамбин Баярагийн үйсэн Зэгэлдаг Сэлэн аймгийн Төшиг сумын уяач Вэмбагийн Хүчит Баатарын Хурдан Хэрдаг 131 номертой Дорнт аймгийн Хөлөнбөр сумын уяач Минжингийн Дашним гэж одоо энэ Минжингийн Дашним уяачийн өсөн Монгол Даатгал компани захирал Жаргал сайхны халтар даг 132 номертой Ховд аймгийн Мянгад сумын уяач Эрдэнэ нутгийн Баян Золын өсөн Ховд аймгийн Мянгад сумын уяач Дэмжиг Сүрэнгийн Наранбатын Хэрдаг 133 номертой Дархан Уул аймгийн Хонгор сумын уяач Баатарын Амраатын Хөрөндаг 136 номертой Дархан Уул аймгийн уяач Батсүрийн Батбүнгийн Хонгордаг 139 Сүхбаатар аймгийн Дарган сумын Максистрэйд компани захирал Ариун Батын Хэрдаг 140 Төв аймгийн Батсүмбөр сумын Игрийн Анхбирийн Шаргадаг 145 Говт аймгийн Чандамл сумын уяач Жаргал сайхны Инкулд өнгөрсөн жил төрийн хөр наадам Зэрдаг харагдулсан энэ жил хулалагдаг 151 номертой Баян Хонгор аймгийн Баян Булаг сумын Дуламжийн Лавгийн Сартай Хэрдаг 156 номертой Улаанбаатар хотын Баян Зүрх дүүргийн Мишгийн Камлангийн Сартай Хөрөндаг 157 номертой Улаанбаатар хотын Налаг төргийн Жамбалын Батсайхны үйсэн Нямын Батуултын Амарцгаан Хэрдаг 158 Сүхбаатар аймгийн Төмөн Зүх сумын Дандын Зөрөнгийн Бих Батын Зоосон Хамгатай Бардаг 170 Сонгон Хайрхан дүргийн 21 дүгээр хорооны Гамбаатарын Дэж төржи Хардаг 183 Захын аймгийн Дөрвөлжин сумын уяа Чулуунбаатарын Ган Дулгын Халтардаг 187 Захын аймгийн Тусан Цэнгэл сумын Сэрэтрин Баяр Сайхны Алиундаг 109 Улаанбаатар хотын Баян Гол дүргийн Мягмар Сүрэнгийн Ууган Баярын Сартай Өрөндаг 202 Сүхбаатар аймгийн Баруун Урт сумын Жамингийн Жохлон Төгсөн Алиундаг 207 Дундуг аймгийн Өндөршил сумын Бадарчин Баяр Мөнхийн Хайрдаг 208 Улаанбаатар хотын Ан Уул дүргийн Сэлб Плаза компани Дулам Сүрэнгийн Дөрөлтөгтгийн Ухаатаг 211 Говтай аймгийн уяач Отгоны Өчөр Баатарын Өрөндаг 216 За Алтайн салбар уулсын 13 мөнгөн зулаатны тэргүүн Сутай Хайрхан уулын өөр хүлээс Отгоны Утган Мөнхийн яач өнөөдөр даагмардуулж байгаа юм байна. За ер нь бол одоо баруун зүүн гэдгүү хамаг монголчууд өнөөдөр ардын хөсөлийнхаа наадмын дээр нэгэн зэрэг уулзаж одоо зуны дунд сард бие биенээс амар мэнд мэндтэй ардын ийм одоо олон жил сайхан ёсоон шил бол одоо үргэлж чивэрээ юм аа. За улсын
баяр наадам сүнг дааг төрүүлсэн тохиолдол бол одоо ер нь бараг одоо байхгүй шүү гэж хэлчихэд олон доо. Төвэмгийн зэрэглэн сумын уяас Дамбини Мимбор гэдэг дааг улсын наадам сүнг дааг төрүүлсэн гэж ярьдаг юм байна лээ. За түүнээс өөр одоо сүнг дааг одоо үндсэндээ эхийг өгдөг хусран биш одоо сүнг дааг төрүүлсэн тохиолдол би бол одоо тарахан сонссоогүй юм байна зүгээр. Бас өнөөдөр бол одоо энд тамир тэнхээний асуудлаас яригдана. Газар жаахан хуурашилтай гандуухан байгаа. Дагнууд бол одоо эхийг өсгөлдөг эсгэлтэй дагнууд учраас өнөөдөр бас одоо газрын одоо гарцууд одоо бүх юмд одоо шийдэгдэх ийм одоо учиртай байгаа. За ингээд хурдан дагны уралдаанд 217 хурдан дааг нэгэн чисэгдлгүй одоо гарааныхаа зурхаар ингээд гарлаа. За үүнээс хойш бол одоо Ирлийн Монгол адууны талаар бол одоо ярихгүй. Энэ үндсэндээ ингээд одоо уяачдын одоо өөрсдийнх нь асуудал. За тэгээд үндэснийх баяр наадмыг зохион байгуулах хурдан мөрний салбар хорооныхан бол одоо энэ асуудлыг ингээд шийдээд ингээд явж байгаа учраас нэгэн тодо гарсан шийдвэр ингээд Ирлиз Монголыг бол одоо ингээд уралдаж байгаа учраас энэ дагны уралдаан дээр бол ахиж одоо ийм асуудлыг ерөөсөө ярихгүй. За ингээд өнөөдөр бол одоо аль нь Ирлиз аль нь Монголыг нь төгөөч гэсэн энд бол одоо бас харахад илэг чаар дааг бол одоо нэлээ олон байгаа. За хэдхэн үчийн дараа ингээд Жирмийн цагаан хөтлийнхөн зүүхэн дараас уу Төвэнгийн Аргалан цүмийн нутгаас одоо хурдан Агны уралдаан гарааныхаа зурхаа дээрээс иргэн. За зун зуншлахын хувьд ч одоо ярилцгаа зүгээр ардын наадмын алтан дэвжээ бол хазайдгүй юм байна. Ард түмнийг одоо айрагдад төрүүлдгээрээ төрүүлээд арав доктор лавхан урдгороо ороод ахиад ус хургуучаараа ордоод ингээд явдгараа явдаг ийм одоо заншилтай юм байна. Тэгээ Монгол төрийн наадмын бол одоо за хамгийн хол төрүүлсэн дааг гэвэл одоо улсын наадмын хамгийн хол төрүүлсэн дааг сүүлийн хэдэн жилийн наадам за өнгөрсөн Батэрдний хэр гэдэг дааг бол улам өрнөхийн хэр дааг та ер нь Улам өрнөхийн хэр дааг Самбайдралээ чухал урсан. Тэ за одоо 2006 Сэн сүрэн бас нэлен зайтай төрүүлж байсан 7 дуг нь Булган гурван булгийн Эрх хүндэт наадамчдаа үзүүр төрөө чалгаж үлдсэн хоёр хүчтэн зүүн баруун талын цэсэл дээрээс дэвэн дэвсэр гарч ирлээ. За хоёр хүн хин сэнжигний барьцтай барилдаа хүн чирүүхэн өрсөлдөөлөө үлжиж байна да. За баруун хөлийн авлаа гүрлээ давлаа ардын хөвсгөлийн Наца Атом нэгээр тусгүй хоёулаа том болоод авраг болно. Жил өнжин хүлээсэн жинхэн Монгол наадам. Ирийн химэр сэргээсэн эрэмгий Монгол наадам. Монгол түмэн сайхан надараа. Unitel Group. Дэлхийн хамгийн өндөр гималайн нуруг давж Монголын үзэсгэлэнд говь талыг туулж Европын дээвэр болох Юнфрау оргил өнгөрч Өмнөд туйд хамгийн ойр орших Чилийн Пунта Аренас хот хүртэл Номшим дэлхийн бүх гэр бүлийн аз жаргалын төлөө Дэлхийд танигдсан амт Номшим Нар асгарч хуран дэгшэрсэн, найр хөгжөөж хуур уянгалсан, эсгэрэн шөөгөх суман алдалгүй оноч, хурдан мөрдийн тоосон тэнгэрт босч, бүх Монголын эрсэн яран гайхуулсан үндэсний баяр наадам. Монгол түмэн минь сайхан надараа. Үндэсний үйлдвэрлэгч Дэвид Дэлтгүлийн зон дээр дарцгалын нэмэр хүүхдийн авхаад самба цог хиймрийг хүндэтгэж Дурын банк Урдан мөрний хүлэгч хүүхдийн эрсдийг хамгаалах даатгалын үйлчилгээг сандуулгаж байна. Морин дэлгтээ Монгол түмэн сайхан надараа Дурын банк эрсдэлгүй ирээдүйн баталгаа. Дээр чадлан билэг ухаантай хосолх үед бодис сэтгэл амар амгалан гар сүлэгдэх үед Иймөр батарч цэнгэлийн мандайг мэдэрх үед Шишиг буйны дээдэн Монгол заяанд оршихын учир Хотол олноор сайхан наадаарай Үнсний мандай үлдвэр Арвайн үндэс Монгол үлдвэр Юусын цагаан хүслээ цацал болгон өргөж Юусын эрдний гойлоор баярын жав хааг нэмж
юсэн хөлт цагаан туга хоймор юг ам залж юсэн юсэн бэлэгтэй Монгол түмэн минь сайхан надараа. Магни Групп. Монгол Улсын хантай ширд эвчүүний хаймгийн ерсэн тангат улсын ерсэн Ганбаттай Дунд аймгийн Эрдэнэ далайсан Мэритөх хаймгийн ерсэн Даш улсын ерсэн Батсан өртэй Бөхүүлэгт эвчүүний хаймгийн ерсэн Батгэрэл улсын ерсэн Аз Жаргалтай Увсны Урд эвчүүний хаймгийн ерсэн Инх Баяр нар бүх юм барилдааны дөрвийн даван тус тус нолт таарчээ. Заан улсын зан Санжаадан Повт аймгийн Эрдэнэ хаймгийн ерсэн Бат улсын төв нолт таарсан барилд гарч хэллээ. За дархан авраг ус хоёр аймгийн чинь элбэг баяр нар одоогоос яг 10 жилийн өмнө 2005 оны улсын баяр наадмын 5-ын даванд баригдаж байсан бол 10 жилийн дараа 4-ын даванд энэ хоёр бүх таарч баригдаж байгаа нь бас их содон зүйл юм. Аймгийн чинь элбэг баярын хувьд одоогоос 10 жилийн өмнө цолгоо залуу их улсын гар Цэрен Понцгийн 3-ын даванд 4-ын даванд дархан авраг Цэрен доктрийг өвдөгшрөөд уулаж Монгол улсын дархан авраг ус хоёр төвдөгшрөөд уулаж байсан бөхөө. Саарын тогтоо. За. За олон хүмүүс зүүн талдаа зүтгэж тогсон доо. За, шийдсэн Михаил Хийлээд аймгийн ярсанар. Ер нь ч яг өөрөөсөө давуу өрсөлдөгчтэй таарсан хүмүүс бол зөрөгтэй шийдэмгийн баригдсны буруу гэж байхгүй. За, баригдааны процесс бол яг эхнээсээ ороогүй зүгээр давхар тогсон байдалтай л отов сая дэлгэцэнд орж ирсэн. Ямар хөө хэлбэрээс өрнөж отов баригдаан ийм хэлбэр шилжсэн гэдэг нь тодорхой харагтааг одоо ингэж зэрэг харуулах байх. За, ерөөсөн давуулаад гарын нуурлаад тохоод тогтсон байна. За, удаашруулсан байдал төв зөнгөд хүрээлэнд бол том дэлгэц байрлуулсан байгаа. Удаашруулсан байдлаа сая юу харууллаа. Улсын зан Санжаадан баймгийн ерсэн Батлцинэр барьсуулаа салдаа гэмэн. За, бүхэн бэрэлдааны дөрвийн даваны үргэлжлэлд улсын ерсэн Бөрөндөгс аймгийн ерсэн Ирхээ Булантай, улсын гар Даригч аймгийн ерсэн Тайвантай, улсын гар Ганбаатар Баянгор аймгийн ерсэн Эрдэнэхүүтэй, улсын гар Дорд Самбуу аймгийн ерсэн Ганжадтай, улсын гар Гончигдан Бөврөнг аймгийн ерсэн Баттуржтай, улсын гар Жаргал Сайхан аймгийн ерсэн Хангайтай, улсын зан Санжаадан баймгийн ерсэн Баттулцитай, улсын зан Сайнбаяр аймгийн ерсэн Боо Бачиргалтай тус тус нь ултаарсан. Харанг аймгийн Батсан гэлс Мариат Монгол улсын гавья тамирчин бүхүлэгт бичээ алдар спорт орооны бүх дархан авраг ус хоёр аймгийн чин элбэг баяраар дөрөв давлаа. За, өнөөдөр чирн өнгөтэй сайхан жоо бололтой дархан авраг ус хоёр элбэг баяраар дөрөв давлаа. Алдар спортын ороо бириж группийн нэрнээс олон жил удаан амжилттай барьдаж байгаа бүх дархан авраг ус хоёр улсын гэрсэн Ганбат бүх юм барилдааны дөрвийн даван Дунд аймгийн Эрдэнэ далайсан Мариат Хангард спорт ороо алдар спорт орооны бүх аймгийн гэрсэн Даштай онолтаарс хоёр бүх барьсан асалдаа юм. Улсын гэрсэн Батсүр бүх юм барилдааны дөрвийн даван дарган аймгийн их тамирсан Мариат Дорны инсэс компани бүх аймгийн гэрсэн Батгэрэлтэй үжил зам барьдаж байгаа. А, Батгэрэл 3-ын даванд улсын ярцаг Батөрч хөйг өгдөг шөрөд уулсан. А, 4-ын давааны оноо олтч өөрөнд тун л сатуухан таарч байгаа бололтой. Улсын ярцаг оюун болт гэхэд одоо аймгийн 3 царсан Мөнгөн Баатартай оноо таарсан байна. А,
Олсын гард дорд самбуу зэвсэг төчний тэг 11 дэх ангийн бохоо аймгийн ярсан ганжид тоонолт арсан барь сулаа салдаа дэвэн. Олсын гард аригч ховд аймгийн Дарив сүм хрият хэрэгний хари ялж шилж төлгөөний ерөнхий газар дарахын усв компани юу аймгийн ярсан балдэр жамсын тайван тайдэр бинд баг дүүжсэн барьдаж байгаа хоёр ухварцсан дүрээгүй явна. Олсын гард аригч хөлс хөлхэн их сургуулийн соён бил спортын сургалтын төв Макс Группийн нэр дээрээс одоо барьдаж байгаа. Санаужидын өндөсний хоёр наадам ард эвсгэлийн 94 жилийн он баяр наадмын босгон дээр цагдаагийн хорндоо цолоор шагнагдсан байгаа. Хаалсын гэрэгмэн ко таймгийн ард цагмаасан дэрч тэрвийн дэмэд нолтарсан хөгөөл юм. Таймгийн ард цагмаасан дэрч гурвийн дэмэд улсын зам баасан дэрч чиг өвтөгшөр одолсон. Улсын зам сайн баяр аймгийн ярсан Болдуватрын Батчаргал нар дөрвийн дэмэд нолтарсан хоёр хэрцүүлсэлдаа дэвэн. Та сайн баяр сан чирэн заалтанхмын барилдаанд бол цөөв төрхөн барилддаг жилдэн болдог улсын баяр наадмаар гарч ирээд бол маш сайн барилддаг бас наадмын удаатай зан. Улсын зан санжи адам баймгийн ярсан Батлсын нар барьсуул асалдаа л байна. Улсын гард Ганбаатар бүхэн барилдааны дөрвийн даван Баянгар аймгийн баян болгосон мэрэг Эрдэнэ Тэнгуулын байжил хуулдрын хангард спорт руу их богд төвчөний аймгийн ярсан Эрдэнэ хүүхдээ дөрвийн даван олтаарсан толгоохон дөрчтэй. За өөрөөр хэлбэл мэдээлэл амар нарын төвөрдлөөн иши шохон бат яаж гэрсэнийг бол эндээс бидний бодомжгүй ямар ч үс Улсын гэрсэн бат суур аймгийн гэрсэн бат гэрэл нар байсан дээгүй юм аа. Улсын гэрд жаргал сайхан бүхэн барилтааны дөрвийн даван төвд аймгийн боёнд смариат зорч тэврийн нэгтгэл компани хангар спорт руу Овд нутгийн хөгжлийн төлөө сангийн бох аймгийн гэрсэн ангай тоонол таарсан. Дорнод аймгийн гашуулбарсан мэрэд онцгой ветерин хийгэлэрэн аврагч спорт ёроны бох аймгийн гэрсэн дөржийн анар улсын аварга эрхэн баяраар дөрөв удаа тогтоо орлоо. Улсын гэрд жаргал сайхан аймгийн ярсан ангай нарын барилдаан ангай ярсан ард нь гараад барьад авсан. Сайн отоо бас засуул хөлийн зэцүү зогсгож дохио өгсөн байсан уу үгүй юу гэдэг бас асуудал гарч ирэх болов уу гэж бодож байна. За барилдаж байгаа бүх бол одоо эргэхтэн бас асуудал их болгоомжтой байх хэрэгтэй. Засуултай хэлэлгүйгээр одоо барилдааны орхиод өндөс хийх юм анхаарал сарниад ийш тийш харахад одоо учраа өхөн дайраад хайчихад бол одоо ус учраа өхийнхэн л баг зөв бол таардаг тийм дүрмтэй. Тэр утгаараа бас одоо төрийн их баяр наадмын дэвжинд барилдаж байгаа хүмүүс анхаарал болгоомжтой л одоо барилдсан дээр. Заа засуулууд бол их ойрцсон зүйл бол харагдахгүй л байна одоо. Улсын гэрсэн Ганбаат аймгийн ярсан дашнар зүүн талаараа дөрвөн зүлгөө барилдсаад авсан да. Цараар нь ашиж мордоо нөхөнгө үзээлээ. Дундуг аймгийн Эрдэнэ далайн сүмэрэд алдар спортын хороо Эрдэнэ Тэнгуулын байжил хуулдурын хангар спорт хорооны бүх аймгийн ярсан даш улсын гэрсэн Ганбаатаар дөрөв давлаа. Алдар спортын хорооны бүх аймгийн ярсан Эрдэнэ Тэнгуулын даш Улсын гэрсэн Ганбаатаар дөрөв давлаа. Анхудаа их наадмынхан сунгаанд одоо оролцож байгаа. Ийм хурдан дагнууд одоо гарааныхаа зурхатаас нэгэн зэрэг хэрэгсэн заа уршаахан одоо байна. Хурдан дагны уралдааны өнгөн дээр Сүхбаатар аймгийн заа хээр халдсан даа гараад ирсэн. Заа энэ 803 номертой Төв аймгийн Баян цагаан сумын уугууд Амар мөнхийн ууган баярын хээр халдсан даа өнгөний хитэн дайган дээр гараад ирсэн байна. 5 номертой сайхан хээр даг Жирнэлийн ягаан уцтай хүүхэд Ховд аймгийн Мөс сумын байс Санжаагийн
бутнем уячин одоо ногоон хөвцтэй хөөгтэй хэр дагтар 10 хэдэн дааган дараа гараад ирсэн байна. За ингээд өнгөнийхөө хэдэн дагтаа одоо сайхан зэрэгчээс авахын манай зурглаачийн дуранд харуулнаа. За хурдан дааганы уралдааны өнгөн дээр Төв аймгийн Баян Үнжил сумын уяач Төмөн дэлгэрийн их хоёрын уяан дээрс марцсан 258 номертай сайхан хэр дааг халтар дааг одоо хурдан дааганы уралдааныг өнгөлөөд гараад ирж байгааг манай зурглаачийн дуранд харуулж байна. За 258 номертай сайхан хэр дааг Төв аймгийн Баян Үнжил сумын уяач Төмөн дэлгэрийн их хоёр уяачийн уяан дээрс марцсан Сүхбаатар аймгийн Мөнх хаан сумын уяач Чулууны ган төмрийн хараа алдсан даагаа Унган халтар азраг нь улсынхаа их баяр наадам 8 мэт өгч байсан. За жоохон ойртой дотоод агчий. За энэ арын хэдэн дааганы өнгөн дээр за энэ Ховд аймгийн Дөргөн сумын уяаж Дэмдогогийн Батбаарийн зэр дааг нь одоо энд дун толд одоо уршиж байгаа харагдж байна. За энэ хэдэн дааг нь за өнгөнийхөө гурван дааган дээр одоо сайхан толоод очё. За эхний ардын хувьсгалын он их баяр наадмын хурдан дааг нэгэн татаа гарааныхаа 6 дэс эхэлсэн. Сүхбаатар аймгийн Мөнх хаан сумын уяаж Жамингийн Чулууны хөө ган төмрийн хараа алдсан дааг Төрийн их баяр наадмын дааганы уралдааныг хөтлөөд гараад ирсэн бол Туухай тамхтай зэр талцсан дааг Төв аймгийн Сэрэглэн сумын уугуул Монгол улсын дотмондоош Онгонгийн уйсан одоо зэр талцсан дааг өнгөнийхөө хэдэн дааган дээр мөн одоо гараад ирлээ. За 6 дээр тодмондоо ээж Бат эрдний халтар дааг 6 дээр гараад ирсэн байна. Урд нь уралдаж байгаагүй учраас одоо танихад яханд эрэхтэй ийм л одоо даагнууд гараад ирсэн байна да. За жоохон доторч өнгөнийхөө хэдэн дааган дээр сайхан төхөөд очив. За 400 номертэй сайхан зэр талцсан дааг өнгөний хэдэн дааган дээр одоо гараад ирсэн тэр 3 дээр 400 номертэй зэр талцсан дааг 3 дээр эвлэг таа бүхэн харж байгаа. Өмнөгүй аймгийн 70 дутаг сумын уяач Бадамгарвын Батрагийн зэр талцсан даагийг Монгол улсын мандаа гэж Авган самдангийн Батсүг уйсан Айргийн 3 дээр гадарсан Чулууны ган төмрийн харалтсан дааг хөтөлсөн Тодмонтай Бат эрдний тэр дааг Аман 3 дээр Төв аймгийн Алтан Булаг сумын уяач Батмөнхин Матгүгийн хэр алаг дааг Айргийн 5 дээр байна. Төв аймгийн Алтан Булаг сумын уяач Ардын хувьсгалын 90 жилийн ойд одоо хурдан Хулан алтар морийг ууж төрүүлж байсан Батмөнхийн Батгүй алдартын хэр алаг дааг ингээд тав дээр цааршаа сууя. За Чулууны ган төмрийн хар алдсан дааг хөтөлсөн аман үзүүн дээр нь хэр дааг байгаа. Айргийн 3 дээр Өмнөгүй аймгийн 70 дутаг сумын Бадамгарын Батрагийн Ажнай галын зэр дааг 4 дээр Монгол улсын дотмондоо гэж Бат эрдний хэр дааг 8 номертөө мөцсөн. 5 дээр Төв аймгийн Алтан Булаг сумын байж Батмөнхийн Батгүйгийн хэр алаг дааг 5 дээр гараад ирсэн. За 6 7 дээр нэг хар дааг одоо гарч ирж байгааг та бүхэн харж байгаа хаа энэ 330 хэдэн номертэй хар дааг бол Дорн таймгийн цагаан уу сумын уяаж Төвдэн Зайлсын Батсүргийн уйсан Бүдийн Батсаахны харагддаг дагуулагчтай энэ мөн байна. Эрдэнэ Чулууны төлмөн хүүгийн уйсан Дорн таймгийн цагаан уу сумын уяаж Төвдэн Зайлсын Батсүргийн уйсан Бүдийн Батсаахны хар дааг 7 дээр гараад ирсэн уршиж байгаа байна. За 8 9 дагнуудыг жаахан ойртол за Алтан Булгийн Батмөнхийн Батхүүгийн хэр дааг энд бол одоо 5 дээр л уршлаад байгаа. За ингээд Монгол төрийн наадам өнөөдөр бол жаахан хүндлэг салхитай юм байгаа учраас бол одоо та бүхэн хөдөлийн ойртол царагдсахад одоо ер нь гол юм хэрэгтэй байна. Энэ хэдэн даагийг Алтан Булгийн Батмөнхийн Батхүүгийн хэр дааг хөтөлсөн. Зар дээр нь бор дааг байгаа. Дорн таймгийн цагаан уу сумын Бүдгийн Батсаахны хэр дааг байгаа. Зараас нь морин дэвтэй завдар дааг ирээд одоо арын хэдэн дааран дээр хийлээ. Жаахан дотор тийшээ болоод дагчий. За ингээд 199 номертэй сайхан бор хэр дааг өнгөний хэдэн дааг руу уршиж байгаа харагдж байна. Давсан ангийн Давсан зөнгөд сумын Сэрэтрийн баяр сайхны халуун даагийг Батмөнхийн Алтан Үчир уяаж байсан энэ дуршаа гац ирлээ. За энэ цаарчлах нь одоо морин дэлтэй бор дааг бол Давсан ангийн Давсан зөнгөд сумын уяаж Сэрэтрийн баяр сайхны бор дааг. За наад талд нь явж байгаа 18 номертэй сайхан бор дааг наад талд нь уршиж байна. Энэ Давсан ангийн Давсан зөнгөд сумын хараад Монгол улсын алдарт уяаж Төмөр Баатрин гал удрахын зэр даагаа. За ингээд нэг уяаны 2 дааг дагал удрах уяаж өөрийнх нь унган тамгатай юм дааг байна. Давсан ангийн Давсан зөнгөд сумын уяаж Улс трейдин гал удахын бор дааг заахад арашаа суучих. Энэ бол одоо 10, 11, 12-оор явж байгаа дагнууд. Улс трейдин гал удахын бор дааг, Сэрэтрийн бор дааг, Завхан аймгийн юуны Дорнтын цагаан уугийн Төвдэн Зайлсын Батсүргийн бор дааг. За түүний цаадал тэр 36 номертэй цагаан хувцастай хүүхэдтэй сайхан хэр дааг одоо урд ирж байгаа харагдж байна. За 36 номертэй хэр цагаан хувцастай хүүхдээ хэр дааг бол Завхан аймгийн Төвдэн Зайлсын Батсүргийн Монгол улсын алдарт биш гал удахын алдар дааг. Дараагийн хэдэн дагыг харуулъя. Энийн арын хитэн бөөнд дааган дээр жаахан орхооч. За Ховд аймгийн Дөргөн сумын уугуул Гарцам компани захирал Нямдавагийн Батбаарийн 50 дэх дааг арын хитэн даагийг одоо өнгөлдсөн уршиж байна. За түүний ард дээр Хинтэй аймгийн Галшир сумын уяач Аюурын Амар Батын одоо хул дааг хамгийн надлаар нь Говалтай аймгийн Баян Уул сумын уяач Давг Дөржийн Алтан сүхийн хонгор хаалцсан дааг Гамбаатар тод мандагийн Шараг дааг гэсэн Ахтуу хоёрын 2 дааганд одоо уршиж байна. Хинтэй аймгийн Ачир сумын Аюурын Амар Батын хул дааг хөндлөлтөө зуулаад тамхтай энд одоо уршиж байгаа харагдж байна. За тэр урд талд байгаа хоёр спотоо 2 дагыг харуулъя. Ховд аймгийн Дөргөн сумын уугуул Гарцсан компани захирал Нямдавагийн Батбаарийн тавдтар дааг нилээ шунахган дагвалтай уршаа одоо
дөхөж байна. За за цаа талтан 407 номертой юм шиг байна. Сайхан зэр даа ордон дагны уралдаанд одоо өнгөний хитэн дааг руу нилээ ширүүхэн үлдээ уршилж байна. За ер нь бол одоо Нимдогийн Батөр үеж 12 оны ардын үеийн 91 жилийн оролцоо надад дааг харагдуулсан. Өнөөдөрч агтчжээч хэл бас магадтчгүй л болоод ичлээ да. За арай одоо юу л болдгийм бол да. За Өмнөгов аймгийн 70 татгал сумын аяж Батам гарвын Батрагийн зэр дааг явж байгаа. За энэ Ус аймгийн Өмнөгов сумын аяж Цогцлын Гамбатын зэр татсан дааг тэр урд хоёр дээр явна. За энэ Говьт аймгийн Баян Уул сумын аяж Тодмандаа байж Давдэржийн Гамбатарын шарг дааг 2003 онд Аранган 80 жил хөдлөн одоо төрүүлсэн шарга газрынхын төл шарга мөр өнөөдөр их насны мөрөнд өчигдөр хайрагдсан. За Тинтэ аймгийн Алжир сумын Аюрмрын амар хотын хол дааг ба түүний урд тал дээр яваа 2008 оны ардын хөдөлгөлийн 87 жилийн өндсний хоёр наадамд хүүхдгүү бууралмар дорн тайнгийн чой болсон сумын байж жаргал сайхны өнгөн бууралмар энэ төрүүлж байсан Увс аймгийн Өмнөгов сумын байж Цугцлын Амбатын хэр дагыг Батбаярын Мегмар сүрэн уяач гэсэн энд одоо уршилж байна. За үнэхээр Монгол дагуд одоо арай шахан байна да. За Тодмандаа байж Гамбатарын шарга даг. За ингээд урдлагийн хитэн дааг руу одоо бас дөхөж таа бүхэнд одоо харуулъя. За ардын таагнууд одоо бүгнхэд тун ойрхон байна. За уршилъя. 6 энэ ардлын улаан хөлтэй хөвгдө хонгор халтсан дагыг нэг харуулж 680 хэдэн номертой юм шивдэ энэ 680 хэдэн номертой сайхан хонгор халтсан даг арын хэдэн дагнаас одоо орж иж байна. Энэ Төв аймгийн Зуумуудын Адиагийн Баяр Магнагийн хонгор халтсан даг шүү үчиртэй. Төв аймгийн Зуумууд сумын үеч Адиагийн Баяр Магнагийн хонгор халтсан дагыг Батөлгийн Буян Дэлгэр гэдэг хүү унсан энэ хонгор халтсан даг одоо уршиж яваа харагдана. За цаа талт нь энэ Бүрбаатар жигийн уяаных болов да. 109 номертой сайхан бор даагд Ховд аймгийн даргын зарим сумын ууяч жаргал сайхны саарал дааг байна. Үржин Батмын Атар сайхан ууяч юм байсан. Сайн хийн дээр яваа энэ алаг даагд Төв аймгийн Алтан Болог сумын ууяч Тэргүүн Нарангалын уугуул аймгийн алдарт ууяч Батман Хим Батгуугийн алаг даагаа. Нагад цаах аймгийн алдарт ууяч Өөдсөн 1772 онд улсын наадамд Содон Билийн алаг гэдэг алдаргийг унж төрүүлж байснаас даруй одоо 51 жил одоо улсын наадмын алтан шаргалт үг даруй 52 жил үлрэн одсон байна. За ингээд хурдан даагны уралдааны өнгөний хитэн дааган дээр одоо та бүхэн ирж харуулъя. За өнгөнийхөө дагнуутай нэг зэрэгчээ. За хоёр зэрэг дааг бол одоо яг байрандаа хэвээрээ. Захын аймгийн Тосон Зингэл сумын бай Трэтрин бордаг Монгол улсын алдарт уяач гал удрахын Төмөр Батрын гал удрахын хэр дааг. За тэр дунд талд нэг улаан устай хөвгтэй хэр дааг. Энэ одоо өмнө говийнхны ажны галын уяан дээр сумарцсан нэг сайхан хэр дааг. Тэр дунд төвж жоох шиг байх юм. За ингээд урдлын наад хэр дааган дээр зэрэгчээ. Цаашаа уттай хөвгтэй сайхан хэр дааг. Улсын хоёр наадмын урдан дагны уралдааны дөрөв дээр л одоо уршиж байгаа харагдж байна. За хэр дагны хувьд бол одоо ер нь уужихан байна. За энэ бол одоо ажнаа галын уян дээр сумардсан ийм одоо даа. За уршли. Сүхбаатар аймгийн Дарган сумын уугуул Максэр Трэд компани захирал Максрын Ариун Батын одоо хурдан хэр дааг ус өнөөдөр одоо өндсөн. За чулууныхан төмийн хар алдсан дааг бол одоо энд явж байгаа харагдж байна. За ингээд өнгөнийхөө хоёр дааган дээр манай зурглаачийн дуран уршиж ачиж харуулъя. Сангэрсэн жилийн төрийн хөөр наадамд Тодмандаа уяач Хадбалсгийн Батрагтай хэр дааг нь төрүүлсэн. Энэ жил одоо бас л хэр дааг нь ахаад өнгөлцөн юм жан өөр ахаад хэр даагтай. За хоёр дааган дээр одоо очиж харуулъя. Өнгөж яваа одоо хоёр дааган дээр. За Монголын дэлгэцүүдийн нэгдсэн олбоо энэ жил одоо үндэснийхээ хөөр наадмыг нэгдсэн одоо дамжуулж байгаа. Ийм торгон моч одоо таавд нь дүрглэж байгаа. За ингээд хурдан дааганы уралдааны өнгөний хоёр дааг одоо харагдаж эхэллээ. За энэ зэр толцсон дааг нь өнгөлчөжээ. Төв аймгийн Цэрэглэн сумын уугуул Монгол улсын Тодмандаа уяач Авган Сандангийн Батцхийн уйсан Өмнөгов аймгийн 70 татгал сумын уугуул Батам гарвын Батраа Хонгор хязгаарлан дөрөв төрлөөсөн Ахиад дээр талсан дааг нь ардын хөдөлгөлийн 94 жилийн өндсний хоёр наадам хөдөлсөн байна. Төв аймгийн 90 жилийн ой дааг дайрагдаж байгаа төрүй наадам ч арайч юу вэ энэ ч дайрагдаж байгааг биш санагдаж байна. Ард дээр нь Говьт аймгийн Шарга сумын харьяа Тодмандаа уяач Хатрын хайр дааг Монгол улсын мандаа уяач Батөрлийн Батөлсөн уйсан гэдэг хоёр дээр гараа ичлээ. За гурвын дааг нэг суугаад харуулчих. Энэ хоёр дааг ойлгомжтой ингээд хот тасарлаа үстэй. Барья 4 км ойрчлээ. Энэ дааг одоо ингээд 40 төгрөгийн 50 хүрэлттэй гэдэг энэ одоо бол арахгүй одоо хөлийн хурдтай байгаагаа бас одоо батлан харуулж байна да. За энд яваа хэр дааг зань зэрэгцээд яваараа жоохон ойртоод одоо хэлүүлээ. Сайхан харуулъя. Сүхбаатар аймгийн Мөнхан сумын уяач Бүрэнгийн Хөндөйгөр нутгтай Жамингийн Жулуун гэдэг хүний төрсөн ахын Монгол улсын ургадууч нь донд өгч хүм байсан. За ингээд заар дээр нь 140 номертой Сүхбаатар аймгийн Дарган сумын уугуул Максэр Трэд компани захирал Максрын Ариун Батын хэр дааг. За Дарганын үндэн хурдан уулаа зэрэг 2007-8 оны улсын хоёр наадамд
85 86 жилийн өмнөх баярнууд нь хоёр удаа улсын наад нь 10 дотор оруулсан, 3 дахь жилд нь 19 дотор оруулсан байж та 9 он жараг гадрагийн төрүүлэхэд удаа зэрэг 19 дотор оруулж байна. Орж байсан Сүхбаатар аймгийн Дарган сумын уугуул Багсрын Арын Батын Яйрда 3 дээр, Сүхбаатар аймгийн Мөнхан сумын уугуул Чулууны Ган төврийн Хараалтан даг 4 дээр. За ахаа дарагшаа сууя. За энэ хараалтан дагны ихийнх нь эцэг хараалтрага бол Хинтэй аймагт болсон Сэцэн ханы Хаврын мөсөн урал даанд одоо төрүүлж яригдж байсан. За ингээд дөрвөн дааг тасарлаа. Өмнөгов аймгийн 70 цэцгэл сүмийн уяаж Батамгарын Батраагийн халдсан дааг нүүрлсэн Батэртэн Тодмандагийн хэр дааг аман үзвэн дээр, Сүхбаатар аймгийн Дарган сүмийн уугуул Магсар Тэрэд компани Ариун Батын хэр дааг аман үзвэн дээр 3 дээр, 4 дээр Сүхбаатар аймгийн Мөнхан сүмийн уяаж Жамингийн Чулууны дээр дааг. За эргийн 5 6-агийн даагнууд энд одоо орж иж байгаа та бүхэн харж байна аа зөвхөн. За 5 6-агийн 2 дааг. За энэ Ажнай Галын уяандраас марцсан сайхан хэр дааг араас ирнэ. Нилээ ширүүхэн өлтөө орж ирлээ. За өнгөний дөрвөн дагны араас яваа 5 6 7 8-ын дагнууд бол одоо энд бидний дунд одоо жаахан харагдж байна. За жаахан арш. За энэ 36 номертэй сайхан хэр дааг бол Монгол улсын алтар туяач тал удрахын алтар дааг байх шиг байна. Захын ангийн Тосон Жингэл сумын уугуул Уулс Трейд компани захирал Монгол улсын алтар туяач гал удрахын алтар дааг. За энэ урд яваа ногоон хөлтэй хөлтэй зэр дааг аваарай манай зурглаач. За энэ 300 хэдэн номертэй байхаа энэ Мегомбин Куртийн өрн дааг. За энэ Төв аймгийн Баян сумын уугуул Монголын морин спорт ээжтэй холбооны ерөнхийлөгч Мегомбин Инкултын одоо хурдан өрн даагыг зөндөг дөр жим баяр жаргалгаж яаж ирсэн энд одоо уршиж байгаа харагдж байна. За урдлынхан ногоон хөлтэй хөлтэй зэр дааг. За энэ бол одоо Төв аймгийн Баян сумын уугуул Монголын морин спорт ээжтэй холбооны ерөнхийлөгч Мегомбин Инкултын одоо хурдан зэр дааг. Захын аймгийн Тосон Цингэл сумын уяаж Төмөр Одрахын гал одрахын хэр дааг хоёр байна. Гал одрах уяаж одоо 2012 онд ирээдүйн нөмрийн хурлын даанд одоо зэр дааг төрүүлж байсан. Бас сүүлийн үед одоо Монгол төрийн наднаас айраг авах болохгүй байгаа. 2009 онд ардын хөвсөний 88 жилийн оогоор одоо ногоон соёолон Дуран таймгийн Сагаава сумын онгон ногоон соёолон улсын хоёр наадд айраг дүүлж байсан. Халт зүрэгээ 7-8 онд дааг шүтлэнд нь улсад дараалаад айраг дүүлж байсан. Түүнээс хойш одоо 7 оноос хойш гэсэн 8 жилийн дараа улсын наадд алтар дааг нь өнгөнд одоо явж байгаа харагдж байна. За арын 3 дааган дээр нь халт манай зурглаач ус барих ба 800 байсан баха. Тэр улаан хөлтэй үгтэй зэр цаг 680 хэдэн номерт харагдж байсан. Энэ Төв аймгийн 100 мөс сумын уяаж Алиягийн Баяр Магнагийн хонгор алдсан дага. За энэ бол Алиягийн Баяр Магнагийн хонгор алдсан дага. Ба Чулууны Ган төврийн хараа алдсан дага. Гал одрахын хэр дага. За Төв аймгийн Баян сумын уул Монголын морин спорт ээжтэй холбооны ерөнхийлөгч Мегомбин Куртийн хөрөнд дага 3. Энд одоо ингээд тасарлаа. За урагшлаа яваад одоо урагшлын 3 дага харуулъя. Төрийн хоёр наадд ямар дага өнөөдөр Төрүү магнат хурдлахыг нь та бүхэндээ харуулъя. За, Мегомбин Инкулд уяач бол улсын хоёр наадд бол одоо халдсан морин улсын хоёр наадд айрагдсан. Улс төрийн ер нэгэн жилийн гоогоор айрагдсан. За, түүнээс хойш л одоо айраг стил аваагүй бол одоо бага төрийн хоёр наад нарайхан айрагдж байгааг санагч байна. Гал одрах уяач халд зүрэг 2000-аад улсын хоёр наад 2009 онд халд зүрэг айрагдж байсан. 8 онд улсын одоо айрагдж байсныг манай үзэгч сайнэж байгаа. 9 онд ногоон соёолонгоо улсад айрагдулсан. За зэр тасарга 2 жил дараалан дүнжин гаралтай хэрэгдүүлээд байгаа. За түүний ардлын хэдэн дааг бол байна. Чулууны ган төмөр уяаж өнөөдөр Сүхбаатар аймгийн Мөнхан сумын нэрийг гаргаж ирсэн та магадгүй юм байна да. Ер нь бол одоо ер нь туйлын ойрхон байна. За ингээд Сүхбаатар аймгийн Дарган сумын уугуул Магсар Трейд компани захирал Ариун Батын хурдан хэр дааг 3 дээр байна. Улс хурлын хойн хоёр наадмаа 2007 8 онуудад одоо хурдан олон цараг 7-8 төрлөж байсан ийм одоо сайн уяаж гэдгийг манай үзэгч төсөө сайн мэдж байгаа. За өнгөний хэдэн дангад удаагаар ирсэн. За Ариун Батын хэр даагыг Монгол улсын наадмаа яаж авгийн самдангийн Батцуг уйсан энэ хэр дааг 3 дээр гараад ирсэн байна. За Батцуг наадмаа улсын наадмчудаа дааг бас олон аргад төрүүлсэн дээ. Төрсөндөө төгс сутахийн онгор даагыг 2006-аад 85 жилийн оогоор аман үзүүлж байсан. Түүнээс хойш авраг ахыхаа авраг дүүгийнхаа хонгор халдсан даагыг ардын хөвсгөлийн 89 жилийн өнцнийх баяр наадмад бас одоо аргадулж аман үзүүлж байсан. За манай үзэгчид бол одоо сайн мэднэ. Ингээд төрийн хоёр наадмыг хурдан морины барааны тайлбарлагч кам бүрүүд одоо шилжүүлье. Энэ хөргөн үзэгчтэй ардын хөвсгөлийн 94 жил Монгол төмний төр төсний хоёр зингэл үндэсний хоёр наадмын хурдан дааг барианд орж ирж байгаа торгон мочиг үзэгчтэй ахын харж байна. За даануудын уралдааны өнгөндөр 8 дугаар тамарцсан Говалтай аймгийн Шарга сумын уугуул Монгол улсын талбандаа яаж Хатваас ангийн Батэрдний хурдан хэр дагыг 11 настай ганцгийн Сүхбат гэдэг хүнж төрүүлгэн нэр төмөн голныг байсгуулж байгаа торгон мочиг үзэгчтэй ахын харж байна. Батэрдэн талбандаагийн хурдан хөрмөрийг 2 жил дараалан дөрүүлгсэн ган сүх гэдэг хүү өнөөжлийн дааны уралдаан дөрүүл Батэрдэн талбандаа 2 жил дараалан дааг дөрүүлгсэн бол Батмарын Батраагийн халдсан дааг ам хүзүүлж Максрын Ариун Батын хурдан хэр даг Сүхбатрын нэргэн гаас айргийн 3 хурдлаа.
За түрүү даа гов алтайгаас аман үзүүний даа өмнгийн шаргалгаас гурвын даа бол одоо их орны нарман дах ширин сайн ирчүүдийн одоо дарганг нутга одоос содорлоо. За 4 5-ын даа ч тоосон дундаас үрэлзээ харагдахгүй байх ч нь вэ. За ер нь одоо тоос ихтэй байгаа юм байна. Үзүүрийн 3 даачлаас л этгээд тоосон юм байна да. Ардын хөвсөлийн 24 жилийн үндэсний хөр наадмын хурдан дааганы хурлаанд бол газар газараа суглалсан 237 даа одоо бол тоосон хөргөссөн. За ер нь одоо дан Монгол даа гарч ирэх нь өвөгдөр юм бас харна. За үзүүрийн 3 даа бол аль хэдийн ороо ирсэн. За энэ тоосон дундаас одоо юм харагдахгүй юм байна да. За ногоо өвчтэй хөхтэй. За энэ бол одоо яг юу болоо ирчихэж байгаа нь одоо үнэндээ харагдахгүй юм байна үзэгчтэй. За ер нь одоо баран дээр наадамч олонч бол одоо олж харахын эцэсгүй юм одоо тоос олсож байна. За хөө. За өнөөдрийн ардын дөрвийг хоёр наадмын одоо дааганы уралдаан нэг тоосон дунд нь одоо тормолцоол байна. За ингээд улсын хоёр наадамд ямар ч зү үзүүрийн 3 даа бол одоо ингээд замын дунд одоо тайлбарлагдаж явсан учраас санагдлаа. Дундгийн отхон гэрлийн ялаг гэдэг даа Сэвэр сайхан Монгол даа гарав гаргаад орчлоо. Чолооны ган нүмрийн халдсан даа 15-6-20 төхөөлөөр орчлоо. Уулсын галаагийн бор даа бас одоо 20 төхөөлөөр ороод ичих юм болоо да. За том Монгол дааганда дундгийн отхон гэрлийн ялаг даа ихтэйгүр одоо Нямдавагийн Батбаарийн урд нь давтар даа бас нилээн дээгүр ороод ичих харагдаж байна. За ийхүү ардын хөвсөлийн 94 жилийн үндэсний хөр наадмын хурдан дааганы уралдаан бол одоо Бодлангуй сайхан боллоо. За зүгээр Төрийн хоёр наадмын төрүү дааг бол одоо Говь-Алтай аймгийн Шарга сумын угуул Монгол улсын тутамлаа байж Хадваасангийн Батар эдний хэр даа хурдалсан. За энэ нөгөө Дорногов аймгийн Мандах сумын Зандан сүрэнгийн Мөнх эдний хурдан Шарга дааг бас одоо бууж төгөөлөд орж байна. За Батхүүгийн хурдан алаг дааг бас одоо саяараа авчиж харагдаж байна. За ингээд төрийн хоёр наадмын хурдан даагнуудын хурдан одоо үргэлжлэн баранд орсоор байгааг үзэгчтэй охин харж байна. За төрүү магнат бол одоо Хадваасангийн Батар эдний хурдан хэр даа хурдалж Батар эдэн тутамлаа байж одоо 2 жил дараалан хурдан хөрмөрөө төрийн наадам төрүүлсэн бол Хэр дааг одоо хоёр хэр дааг төрийн наадамд бас одоо угсар төрүүлэглээ. За амын хүзүүнд бол одоо Өмнөгов аймгийн 77 сумын аймгийн алдарт яаж Ашнаглын Монгол улсын тотмондлаа байж Агван сандгийн Батцгийн хөвч хурдлуулсан 77-ын Бадамгарын Батраагийн хурдан Халзан дааг хурдалж за Айргийн 3-т бол одоо Сүхбаатар аймгийн Дараган сумын Максрэрэн Батгийн хурдан хэр дааг одоо тус тус хурдаллаа. За Өмнөгов Бадамгарын Батраа гэдэг үеч өнгөрсөн жил бас одоо ухаа дааг аригдуулжсэн бол энэ жил бас одоо Халзан дааг аригдууллаа. За тэгээд 4 5-ын дааг бол одоо үнэндээ яг ямар дааг орсон нь одоо харагдсангүй. За тэгээд морь урайчийн одоо 1-р цаагуур орсон, 2-р одоо юу нь мэдэгдэхгүй их тоосон дунд одоо орсон учраас үнэхээр одоо түүнийг тань жилнэ гэдэг одоо өрөхтэй хэн байлаа. За тун удахгүй манай одоо явцын найз явц дундыг одоо үзэгчтэй авахынданд тайлбарлан өргөссөн. Дуангийн баян цагаан сумын уул Нягмар сүрэнгийн Оюун Баатар бол одоо Айргимэрний зинхэр хашаанаас урдан одоо даагнуудаа төрүүлгэж аригдуулсан уяачдтай уулзуулж тэдгэрийн одоо сэтгэлийг нь үзэгчтэй авахын За ардын хувьсгалын 94 жилийн үндэснийх баяр наадам ийхүү уламжлалын дагуулж Монгол 6 насны уралдаан ийхүү шилтэрч байна үзэгчтэй. Ингээд дааганы уралдаанд ингийн шаардлагатай татван даяж Батэрд нь хээр дааган төрүүлснээр за 2 жил дараалан төрийн наадам дааг төрүүлсэн танд баяр хүргэе. За баярлалаа. Тий. Сайхан надж чинь. За сайхан надж чинь. Монголын ард түмэнд үзэгчтэйгээ хуваалцахгүй юу? Оо сайхан байна. Одоо төрийнхөө наадамд 2 дахь жилдээ дараалан даага төрүүлж байна. Сайхан байна тий. Хээр даагад өөрөч унагаад ямар гэж тий одоо манай дугаараа тод мандлагийн манай уяас дугаар мандлагийн одоо багшалтай сайхан унагаад байна да. Ингээд Монгол төрийн та бас буснаас нь морд сайхан уралдлаа тийм ээ. Дайн төмний хөрмөрийн хүмүүс маш их сонирхож байсан боловч одоо мордсонгүй. А мордуулаагүй. Энэ жил ерөн яг жоохон ган гацгтай тамир тэнхээ жоохон таарууд гэдэг энэ жил мордуулсангүй. Ирэх жилээ сайхан уралдалт болно да. Халд газар бас өнгөн сайхан байна. А тий халд газар өнгөн сайхан уралдаад бас хөлн жоох юм. За амцсан наадмаас ариг төрөө. За ирлээ. За үзэгчдээ Монгол төрийн наадмын энэ хүн 2-р жилдээ дараалан дааг төрүүлсэн бол ингээд өнөөдөр дагуулж Хуучин бол Төв аймгийн Бор өндөр сумын уугуул, Төв аймгийн Сэргэлэн сумын хараат Хурдан морины түүх судлаач Солин гавц бэлтэн Адиегийн баяр магна гэдэг хүний хонгор дааг өнөөдөр ариглаа. За юуны юмны сайхан наадмад одоо дааг ариглуулсан баяр хүргэе. Танай галуу янаа сайхан хонгор дааг ариглаа. Манай За тийм манай морины гавьяат баяр соёлын өртгөлтөн баяр мөн ахын даг тийм өгний мандаг хэрэгчээр баяртай байна да. Аа. Өвөн Адиа гэдэг хүн уусын наадмаар харагдаж байсан бас. Тэгэл бий тийм. Хонгорлаг ямаа хөргөшлээ. Оно ахын хөргөшлээ ядуу. Хонгор од ямар шуухан байв. Өнөөдөр одоо наадам отголж байна шүү дээ. Бас надад олон хариг авлаа да. Оо тэгэл олон хариг төрөө авлаа. Тэгээд ер нь бол сунгаанууд их гайгүй тийм. Манай хэдэн даагмартад бусны яд. Манай галаас 5 даагмартсан. Тэгээд энэ 5 даад бусд нь 8 9 10 орчуул. Нэг хар дээр бүгд тэр.
Улсын олон сайхан нарнаас торгонд. За баярлалаа. За ингээд Орос спорт ээжтэй холбооны ерөнхийлөгч Инкултын зэрдэг улсын их баяр наданд одоо ариглаа. Баяр хүргэе. За ингээд хүний дагав сайхан яч на хөргөөс тээ. Оо наа лөндөө дэрж баян жаргал хийтээ. Тээ. Тэний унган даагаа зэрдэг. Монгол улсын тад нуулаа цагтын бацаахны унгаа одоо. Унгаа одоо. Тээ. Энэ сумаарууд хэрэг байв. Ер нь дан уяа юу? Анх удаа үр сүрэн урд уу? Анх удаа л яг та уяа гараал. Аха. За ингээд сайхан надараа. За, за ирлээ. Өдр бол хатгац сумын уяач. Гадра уяач. Зэр талцсан даг. За мөн одоо Монгол улсын Ажны галын уяач Батсүхийн уйсан одоо 2-3 2 даг өнөөдөр айрг турлаа. Дарангийн Максар Трэдинг Ариун Баттай болдог. За юуны өмнө одоо энэ сайхан наадмын 2-2 даг харууллаа. Баярлалаа. Баярлалаа. Энэ Бүгнөө хөвгийн 70 цагт сумын хараад Бадамгорын Бадрагийн Панжи хаалцсан гэдэг даг. Үсэн даг сайхан үсэр го төрүүлээ. Хиний унган даг бай. За энэ Тангаа Малангийн унган Залуурын Чингис гэдэг залуугийн дааг байна да. За тэгээд зурлж байгаа анх үе одоо нэг. Э бид үнэн хөшлийн хувь энэ Төвөнгө Баянзахан сумын хараад Анчин Дамны Цэрэнгийн Хилэн Хараа зэрэгний үрийнх нь үр одоо улсад даа гам үзүүлэн шүтлэн зургаалцдаг үр хүү хилэн хараад энэ онд дааг харигдаг харин төл харгүүнээс гарсан. Тийм. Эцэг талаасаа болохоор Тангаа Малангийн тогроо халтар хазарныхын төлөө. Энэ Сүбэтрийн Дарангийн Максар Трэдэ Ариун Батх түн 2007 8 онд хул засрга усны над 2 удаа арвын дотор дахвсан. Ийм дагнасаа сахаа хэрэгтэй шээ хараад. За тэгээд ийм байна. Одоо Ажна гал ойноос Бадамгорын Бадрагийн хязаалан үр хайрцсан байгаа. А тэгээд давг дээр жахын их насны мөр ам үзүүлсэн байгаа. Тэгээд өнөөдөр одоо ингээд Бадамгорын Бадраахын тонжи халдсан даа хүлч Ажна гал уяа цаахан надчихна. Ажна гал уяаныхнаа баяр надмын энд дэвшүүлээ. Сайхан байна. Тэгээд Ажна гал уяаныхнаа уяаныхны нэрийн өмнөөс Монголын нийт ард түмнийт уяачдаа баяр надмын мэдчилгээ дэвшүүлж сайн сайхан бүхнийг хүсэн ерөөё. Сайн дэлгээ сайхан. За баярлалаа. Баярлалаа. Их дагуу болж уламжлалын дагуу одоо улсын их баяр наадмын Монгол 6 насны мөрдийн уралдаан дагны уралдаанаа одоо утгалж байна. Зүг зүгийн олон наадмчид зүүн баруун аймагаас Монгол төрийнхөө наадмын алтан шаргал дэвжээг зорж ирсэн. Миний Монголын ард түмний сэтгэл тэнгэр дотор уужим сайхан наадлаа. Ингээд агуу их орныхоо өнцөг улмарц суугаа ард түмэндээ ардын хувьсалын 94 жилийн оймэндийг ахин Монголын телевизийн холбооны нэрийн өмнөөс дамжуулаг хэлье. Та бүхэн хоош тоошт одоо энэ жил олон сайхан наадам хүлээж байгаа. Монгол улсад 1640 онд Ахин Алтай сайханы ач хүү Түшээ Тан Гомдорж ийхүү Хүндрэгийн зан уцрын мэндэсний одоо Богдоор тодорсны анхны дан шиг наадмыг 1640 онд хийсэн. За түүний мэндэсний 390 жилийн ой наадам зэрэг энэ жил одоо бүсийн 5 дан шиг наадам ийхүү сайхан зохион байгуулагдсан. Та бүхэн Монголын үндэсний соёл хурдмардын уралдааныг төргөн олон сүрчлэн танилцуулах энэ үгүйс бидний ажилдаа хамтран зүтгэсэнд баярлаа. Сайхан наадаарай.
төрөхийг сүнгэл цагаан тугийг тойрон дэмхээр гүйцгэж байна. Заамаа сайхан сайхан барилдаанууд гарч ирж байна да. За эрхэм үзэгчдээ дэлгэцэн үнэхээр сонирхолтой барилдааны дөрвийн давааны оноо таарчтэй. Монгол улсын өсгөл төр нэжин эрен цэмбэмийн бүрэг давг Овс аймгийн дэс сумын харьяа тус руу хүн дэвчээ. Цагилгаан дамжуул хүндэслэл сүлжээ компани өх аймгийн улсын чин төрөөгийн баасан хүнар өх юм барилдааны дөрвийн давад оноо таарсан хоёр хөрж иглээ. Төвөмгийн баян хангас сумын харьяа дүнжин гар бүх хүн дэвчээ нэвх Монгол улсын зам Батбаргийн Батмөнх тэрийг хоёр наадандаа аймгийн гаслан амар жаргалаар дөрв давлаа. За улсын арцаг Монгол улсын хөдөлмөрийн баатар Монгол улсын лавиа тамирчин улсын арцаг найдангийн төвшин баяр Дондгоймгийн Эрдэнэ далайн сүмийн харьяа түг аймгийн хурцарслан Алтан гэрлийн алтан хуйг нар тодорхой байрсан төрөөгүй. За энэ хоёр бүхэн барилдааныг барьсан төрөөд авах юм болж том сонирхолтой байдлаар үргэлжлэн дээ. За алтан хуйг арслан бол бас л одоо сайхан задгаа сайхан барилдаантай төвшин баяр аврал одоо ч одоо бүхэн ямар их бахархам амжилт гарсан дэлхийн хэмжээний бүх гэдгийг нь бол манай үзэгч сайн мэднэ. Өндөрсний бүхэн чөлөөт чудаа барилдааны одоо за саяны барай зөндөрс ганцхан дахимдаад өөрийнх нь дарахын мэхнүүд энийг дээ Батмөнх зааны. Дорногой аймгийн Эрдэнэ сумын харь ятаг улсын харцах цацавшир. Селинг аймгийн сайхан сумын харь ятаг аймгийн арслан дэлгэр сайхан тооноолтоо арсан байна. За улсын арслан Батсуур аймгийн арслан Батгэрл нарын барилдаа нилээ удаширч байна. За бүхэн барилдааны 3-ын даваанд улсын харцах Батөршхийг өвдөг шороолоод шороолоод байгаа аймгийн арслан усны кагийн Батгэрл. За за тэр цаана барилдаа үргэлжлүүлээ дээ. Дав уусан дав болгохын төвшин баяр харцах хонголоо дутуудсан. За тамаагүй дутуу михий хийм бол өвсөн баяр харцаас бол одоо хариу даацтай ямар ч михний хөлбөр ирнэ гэдгийг бол бас алтан хуйг арслан бол тооцоолох ёстой. За мөн сонирхолтой барилдааны сүүлийн л одоо барилдааны сонирхлаа. Энэ тэмгийн өмнө дэлгэр сумын харьяа тан хинт яваргу хиндивчээ. Аврагын бийн тамирын дээд тэргуул ихсэсэг олон улсын тэргуулын бүх Монгол улсын харьцаа инг төгсөн оюун болд аймгийн хурцарслан шарын мөнгөн баатраар дөрөв давлаа. За мөнгөн баатраслан. За хөдөлрөө илүү үсэн дээрээс нь. Илүү үсэн жигний барьцтай барилдаа үргэлжилж байсан байна. За үндэсний хоёр наадмын за сүнжигний барьцыг толгой заамун гой хагалж татчихтээ. Сүнжигний баруун гар сүнжигний барьцтай зүүн гар талдаа хагалж татаад уран сайхан давжээ. За Спатр аймгийн мөнгө хаан сумын харьяат. Шавхсан бүхэн дэвчээний бүхэн. Аймгийн арслан Болдбаатарын Батжаргал. Улсын зан сайн баяраар дөрөв давлаа. За хоёр дахь удаагийн тэр хоёр наадандаа дөрөв давж байна да. Батжаргал арслангийн хувьд. За Өвөрхангай аймгийн Хар Өрөн сумын харьяат их Монголын өвчтөн бүх хиндивжээ Апу компани бүх Монгол улсын зан Төмөр Баатарын Санчир. Овс аймгийн Тэс сумын харьяат бүх Сэргэн Аслан Бадархийн ганц зэрэгтэй бүх хин барилдааны дөрвийн даваанд оноолтаасан хоёр хөрлөө. За Бадархийн ганц зэрэг бол бас л одоо улсын цолон дойрхон явж байгаа цацаа салгатай барилддаг. Аслангууд энийгдээ. За тэр цаана хайлтгар сонгоод Улсын арслан Батсуур аймгийн арслан Батгэрл нарын барилдаан бол бас нэлээд удааширсан. Хавирлаа. За, саяны улсын арслан Батсуур аймгийн арслан Батгэрл нарын барилдаан. За үүнхээр одоо хоёр чуудаа барьсан гэсэн учраас одоо бүх чуудаа хилдэгэр бол юм ан дуусна гэж ярьдаг да. Тэгвэр яахан цоцсон болов. За бүхэн барилдааны дөрвийн давааны оноосон дээр Монгол улсын чин Нимагийн Батсан явсан чин Чаргал сайхны Чулуун Батар оноо таарсан. За бүхэн чөлөөт барилдааны олон улсын хэмжээний мастер Монгол улсын одоо хүнд жинд зүйлийн үед
아르쿠이 너일 주어를 듣지 왔다. 만아 저도 맞다 친 애비 둘. 봐서 호르도 타. 도르기 쇼르 가버릴 때 안타고 고가임. 자 비일 주지 고도 좋았을 때 버릴 때 가라가 주어릴 때 고가 봤지 않아 친 애비. 봤지 않아 친 저선 듯 저도 두기 버릴 때나 저도 두고 이제 일주일승. 자 없어 아직 나의 등긴 듯슨 보일. 애미기 호르 사르스는 아직도 회기 나리 버릴 때 자 일리 무슨 지니 버릴 때. 다들 재우려도 또 없다. 자 버릴 때 나서 우유 들게 재릴 때다. 또 이걸 되게 재릴 때 좋았고. 믿어졌다 두신 분이라 우리가 흐들 이친에 못다 버릴 쓴 직선 어다 조사박다 이러고 어다 방금이 덕분에 빌드길 때 몽골 도문이 어다 두 바카르갈 두 뒤뒤고 이들 힘진이 묵기 뒤긴 올 하나가 믿은 자 선지기니 버릴 잡아다 가린 달다 속은 형거트 버릴 쓴데레스 하이비라 들어 흘려다 도또 없다 자 이 힘이고 버릴 잘도 축선 반 자 하린 익사이큰 덕도고 바래 다우다다 무시 통글도 자자자 에이 소가 자문 얼음이 희주가 자문 고사가 얼보다 자 어떤 이가 쓰던 분 우리 길 삼배에 서두지도 그때도 에리크 분이 도둑치대 어느 거에게 그런 나다의 섬이 하리야 또 쇠탄이 아무로 굉장히 미치니 뭐 아이미게 호르 터스는 어떤 이가 얼씨 하르자가 도심 뭐이라 하라 어려다우다 자 인코 Монгол аймгийн хурд тарслан алтан хуйг төрийн хоёр наадан дан дөрөв тугдаган дөрөв давла. Самун сонирхолтой барилдаан бол одоо улсын харцаг төвсөн баяр аймгийн арслан алтан хуйг нарийн барилдаан. За одоо яадаг юм бага ямар ч гэсэн дөрөв удаа батглаа. За дэлгэцэн дээр улсын эчин чулуун бод улсын эчин батсын нарийн барилдаан харагдаж эхэллээ. За хоёр хин хин хавдар үжин зулга барилдаад авсан. За чулуун бод нар ч төрүүлж мэх хийж магадгүй дээ. Ер нь өөрийнх нь барилдаан бол хүлээж барилдаад байдгүй. Энэ заримдаа болсны барилдааны алдаа болгоч тал байдаг. За тэр санда хэмтлээ. Дахимдтан дагуулаад хөмөрсөн дутуудлаа. Эй, за өмсгөөд. За энэ баруун синжигний барьцал үнэхээр одоо гам зориг аслан гээвдүүд гайхалтай байгаа да. Сайн сайн арслангуудаар л 2 3 давлаа өчтөрөө ран. Ховд аймгийн арслан Батсайхныг өдөшөр одуулсан. За улсын сайн занаар 4 давлаад байгаа. Чигнад дөржин гандар арслан гээвд өмсгөөд очоогод синжигний барьцсан дээр жоохон зайлаад атчихж байна. Аранга аймгийн болгон сумын хари ят бүхэлд түү хэн дэвжээ. Аюут хэсэгэн баны бүх аймгийн арслан чагнад оржийн ганзэрэг Монгол улсын зан өсөх хоёроор дөрөв давлаа. За одоо барилдаанууд сонирхолтой болно доо. За чулуун бод арслан зүүн суудаад жоохон шигшээд явлаа. За үндэсний хоёр наадмын хүчит өхийн барилдааны дөрвийн даваа өргөлжилж начны өмнөх даваа учраас дөрвийн давааны барилдаан Дээрэс нь оноостор явагддаг учраас дөрвийн давааны барилдаанууд бол үнэхээр сонирхолтой хинж хинтэй ч таарч магадгүй учраас гайхалтай сайхан барилдаануудаар дүүрэн байдаг. За улсын за санчрийн барилдаан дэлгэсэн харагдсан цааталтны улсын харцаг алтан багнын цацвшир аймгийн арслан дэлгэр сайхантай оноотарсан хоёр тодорхой барьсан төрөйг юмнаа. За өнөхөр өнөөдөр аймгийн шилдэг олон арслангууд дөрөв давж байна да. Өвсгөл аймгийн тосон сэнгэл сумын харьяат өх. Улсын харцаг сэдвийн садном дөрж, Өвс аймгийн малчин сумын харьяат. Овсноор хүн дэвж яних аймгийн хорс арслан оюуны ган тулахтай онолтой арсан. За энэ хоёр бүхий хэвд бол бас одоо үнэхээр хатаахан онолтой арч шиг байна да. За өөрөөр хэлэх юм бол одоо сэдвийн садном дөрж харцгийн хүргэн ах нь бол аймгийн арслан оюуны ган тулах Үнэхээр төрийн наадмын дэвжээ бүхэн барилдааны дөрвийн давааны оноолт гэдэг одоо ямар шударга явагддгийм бэ гэдгийг эндээс харж байна доо. Содном дорж харцаг бол өөрөө одоо үндэсний хоёр наадмын үзүүр төрөнд барилдах гэж зорж байгаа бүх. За ган хуйг арслан бол ган тулаг арслан бол одоо бас улсын цалны төлөө явж байгаа учраас хэн хэн дэшээ явж барилдах сонирхолтой байдаг. За үнэхээр одоо нөө сөхө тавар ган догтох гарт хоёр л одоо үндэсний хоёр наадмын зүлгийн гоон дэвжээний таарж барилдах шиг л одоо тэм барилдаан болж байна да энэ хоёр үхийвд. Ий. За хөл тэнцэр алдаа тогтчих байна. Батсын ярич.
За дөрвийн даваа гэдэг бол одоо барилдааны давааны хөвд ярих юм бол үндсэндээ нундам орж ивнэ гэсэн үг. Улсын авраг Эрхэн Баяр, улсын гард аригчаа, улсын зан Сорон Зүнболд, улсын харцаг Батар Ших гэд одоо бас энэ наадмын нэлийн дээгүр өнгөнд барилдах болов уу гэж таамаглаж байсан өндөр цолтой өгчүүдээс бас нэлийн хідэн өгчүүд одоогийн байдлаар өвд өшрөө одод байна. За улсын харцаг сэдвийн садлам дөрж аймгийн хурд таслан оюуны ган тулга нар элэг бүсэн жигний барьцтай болоод өрлцэд авлаа да. За хин хин элэг бүсэн жигний барьцтай болсон. За бас нэг ярахгүй л байгаа бол дараггүй бас би өөнийхөө барилдааныг мэдэж байгаа. За улсын зан санчир аймгийн арслан цэргийн арслан бадрахын ан дураг нар баруун тал зүүн талаараа нэр үзэн золгоод хэн хэн нан шуудгийн университет болоод өрлөсөд авчээ. За санчир зам бол бас л одоо аралтай их сайхан бэр гаргаж бэрдэж бэрэлддэг шилдэг заануудын нэг байгаа юм. За хоёр өх дан суудгны барьц тавирлж байсан барьц задарчлаа. За бүхэн барилдааны дөрвийн даванд ховд аймгийн чандмал сумын харьяа тавд бүхэн дэвчээний бүх Монгол улсын харцаг баатар хүүгийн бүрв сайхан. Аймгийн хурц зарлан шинэ баяртай бүхэн барилдааны дөрвийн даван анотаарсан байгаа харагдаж байна. Авалт аймгийн жаргалан сумын харьяат Монгол улсын нэчин шовта хүүгийн хүү улсын нэчин тогт хоёрын төрсөн дөв аймгийн хурц зарлан шинэ баяр. За бүхэн барилдааны дөрвийн давааны оноотын төгсгөл рүү улсын нэчин гол онолт арсан. Улсын нэчин чулуун бод улсын нэчин Батсая, улсын өсгөл нэчин Хөрөг Давг, улсын нэчин Баасан Хүү. За тэгэхээр улсын нэчин Ган Тулга, улсын нэчин Цэрэн Догтох гэх нэчингууд барилдахаар гарч ирж байна. За энэ хоёр бүхэн барилдааны сүнжигний барьсан дээр хүрээд авах юм болж бас л одоо божигсан барилдаан болж мэдэн дээ. За санчир зан шуудгийн барьсан дээр шахад ата түрээд хөөлөө. За харахгүй одоо сайн барьцтай учраас хоёр чудаа дагуулж мушх гэдэг дутуудлаа да. Гандаргас нэгэ хөвд. Өврангай аймгийн хар өрөн сумын харьяат их Монголын өчтөн бүхэн дэвжээ. Апу хөвцөт компани бүх Монгол улсын зан төмөр баатрийн санчир Сэргийн Арслан Бадрахын ган зөргөөр дөрв давлаа. За хантай шир бүхэн дэвчээний хоёр начин бүхэн барилдааны дөрвийн даваан танаалтаарсан барилдаж эхэллээ. За бас барилдааны ур хийц барилдааны хийцээ тавирлдаг ган тулга начин за цэрэн догтох начин бол их бэртэй. За биевийнхэн барилдааны хувь мөрийг бол одоо ямар мэхэрхийг мэдэж байгаа. За тэгээ илүү өрхөж хөвгөл байхыг бодоход ер нь зүгээр ган тулга начин бас илүү бэлтгэл энтер дээр арай илүү барилддаг юм болоо гэж бас бодогдож хөрч байна. За ховд аймгийн чандмал сумын харьяат бүх Монгол улсын харцаг баатар үгийн бүрв сайхан аймгийн хурц зарлан шинэ баяртай онолт арсан хоёр үгийн барилдаан хэлэгсэн харагдж байна. За хин хин л одоо уран хурц барилдаантай өчмөттэй. Ховд аймгийн чандмал сумын харьяат бүх Монгол улсын харцаг баатар үгийн бүрв сайхан 2012 онд ардын хөвсгөлийн 91 жилийн ой хоёр наадмаар Монгол улсын зам баасан дөржөөр тав давж Монгол улсын нэчин төлөрдсөн. Өнгөрсөн жил 2014 онд Сүмбэр аймгийн Сүмбэр сумын харьяат бүх Монгол улсын аслан аз жаргалаар 6 давж Монгол улсын харцаг сал өртөөд байгаа. Өнгөрсөн жилийн наадмаас өнөө жилийн наадам хүртэл Монгол өхөө өргөнд болж байгаа барилдаануудад тогтмол амжилттай дээгүүрэлсэн шилдэг өөрөө их барилдаанч өгчүүдийн ярдгаар бол одоо 434 тэнцүүхэн бэртэй шилдэг харцгуудын нэгэ. Бүхэн барилдааны дөрвийн даваанд одоо удамтай бас л одоо их сайхан барилдаантай бүх аймгийн хурц зарслан шинэ баяртай онолт арсан хоёр бүх тодорхой барьцсан төрөөг явна.
За хоёр хөх толгой барай барилцаад авсан байна. Ган тулгаар гарсан нилээн давшингүй. Хин хин одоо илүү өргөчгөр бол барьцсан төрэйгүй байна. За давуулсан давуулт нь хонгодоо тахимдаа төрлээ. За тэр жигт төрөл мөхийг үзээлээ. За содлон дор царцгийн хэвд бол одоо үнэхээр жаахан сайхан зузаарсан хил сайхан одоо мэхэндэн даацтай өнгөтэй сайхан байгаа юм да өнөө жил бол өвсгөл аймгийн тасн сэнгэс сүм яриа төвсгөлийн өчтөн бүхэн дэвжээ монс группийн бүх Монгол улсын харцаг сэдвийн содлон дорж аймгийн хурцлан оюуны ган тулгаар дөрөв давлаа. За бүхэн барилдааны дөрвийн давад оноотарсан усын чин годын барилдаан төв зингэ төхөр хилэнгийн ногоон дэвжэнэ үргэлжилж байна. Архан аймгийн болгон сумын харьяат бүх хөлөгдөв хэн дэвжээ. Их засаг олон улсын сургуулийн бүх Монгол улсын чин гэрэн зам бий бүрг давг. Овс аймгийн тис сумын харьяат уснуур хэн дэвжээ. Улаанбаатар цахилгаан дамжууд сүлжээгийн бааны бүх Монгол улсын чин төрөгийн баасан хөтэ оноотарсан. За хоёр хөдөө илэг ус инжиг авч барилдах болоо да. За энэ дэсэл хоёр бүхэн барилдаа нэлээд сонирхолтой байдлаар үргэлжлэх болов гэж бодож байна. За цааталт нь хантай шир дэвжээний хоёр начны барилдаан харагдаж давхар харагдаж байна. За өнөө жилийн үндэснийг хоёр наадмыг Монголын телевизүүдийн холбоо хамтарч телевизүүдийн холбоо 15 телевиз Монголын хорон даяар төв зингил төрөлнгийн ногоон дэвжээний үндэснийг бүхэн барилдааныг сорын талбайгаас эрхийн мэргэн харваачдын хаан цэцмэргэний эртний домогт хүй мандлын дэвжээ хүй долоон хутгаас хурдан шанд төлөвмөрдийн уралдааныг Монгол их хорон даяар үзэж түмэндээ шууд дамжуулан өргөж байгаа. За Арангай аймгийн чулуу цумын харьяат өг Монгол улсын эчин баатрын амар заяа Өрангай аймгийн дарга цумын харьяат их Монголын өчтөн бүхэн дэвчээ Макс Рубин бүх Монгол улсын начин санги сүрэн дараа нотаарсан хоёр бүхэн барилдаан сая дэлгэсэн харагдаад өнгөрлөө. За улсын эчин ган тулаг улсын харцаа цацам ширүү аймгийн ярсан дэлгэр сайхан нарын барилдаан цэрэг бүхэн барьцсан дээр сая илцаагүй учраас золгож өрөлд харуулж байгаа юм байна. За алтан багны цацвчар харцгийн барилдааныг үүдвэгч наадамч сайн мэднэ. Цолгох тусмаа л одоо баг арал чацаар илүү учраас илүү байж мэдэн. За нэгтэн дэлгэр сайхан арслан бол бас бэрдүүлэхгүй бас хийцтэй ийм арслангуудын нэг. Тэрийг хоёр наадамдаа дөрөв дэв давж ийсэн шилдэг арслангуудын нэг. За нөгөө шүлэг найрыг хардаг шиг арал тэргийн тод тойсон Монгол шарын даваанаас алтан нисэн уцгасан өмнө зинхэр говь үрдлэгэд өнөөдөр Монгол их хорон даяараан айл өрхөр халуун сайхан ам бүлэрийн гертэн суглаад одоо Улаанбаатар хотод байгаа нь одоо хүйтлэн хулагтан очи мөрөө үзэж сэнгэл хүрээ элэн дэнгэрж бүхэн үзэж за хөдөө орон нутагт суугаа сайхан уулынхаа ингэр цэргэлэн сайхан дэнж дээр олосныхаа нэрэг зусан байгаа одоо ард түмбэл цэнхэр дэлгэцийнхаа өмнө бүх мөр харваачдынхаа одоо цэцмэргэн гэр хүч ахвалсан баг үзэж нийслэл Улаанбаатар хотын хонзог анхаарлаа хандуулан Монгол төм хотод болмороо сайхан наадс гаж байгаа. За энэ наадмын яхаар гү чимэгд үндэсний бүхэн барилдаан. За бүхэн барилдааны дөрвийн давад оноотарсан улсын эчин баатарын амар зая улсын эчин санги сүрнэр үржээ. За энэ хоёр хэвд бол одоо биеийнхэн барилдааныг мэднэ. За одоо ер нь үндэсний бүхэн барилдаанд бол биеийнхэн барилдааныг мэдэхгүй бүхчүүд гэж байхгүй. Хоорондоо оноотар нь хамт бэлтгэл сургуулийн биеийнхэн барилдааныг тэр болгон хоорондоо таарч барилдаад байхгүй гэсэн энэ нэг иймэрхүү барилдаантай юм барьсан дээрээс юм ихний хөдөлөр ирнэ гэдгийг бол мэддэг. За Арангай аймгийн чулуу цумын харьяат өг Монгол улсын эчин баатарын амар заяагийн хэвд бол арал чацтай нэг сайхан одоо зоримог сайхан барилдаан хийцтэй барилдаад хийм бол одоо арал чац хинээс тутахааргүй учраас сайхан цолон батлаа дээшэн цолон төрж бололцоотой бөхөө гэж ярьдаг. За санги сүрн очны хэвд бол одоо бас жиг сайхан барилдаантай хилдэг нэчингуудын нэг. За улсын эчин баатарын амар заяа өнөө жил өндөсний хоёр наадмын мэддэг бэлтгэлийг бол Архангай аймгийн болгон сумын харьяат Монгол улсын гавья тамирчин Монгол улсын хурц зарслан доломжвийн мөнх эрдэнэний удирдлагандор найрамдлын аманд бол одоо өнөө жил бэлтгэл сургуультан базаасан байгаа. За улсын эчин чулуун бол улсын эчин Ямагийн Батсын янарын барилдаан үндсэн цагтаа хаялцаагүй учраас хоёр үхэн барилдаан хаялцвар сонгож барилд харуулж байгаа юм байна. За барилдааны шодолт бол одоо Батсын начны талаар таарчээ. За үүнхээр одоо үндэсний бүхэн барилдаан одоогийн нөхцөл бол одоо барилдаан удаа ширхэхэд бол одоо хаялцварснаас өөрөөр одоо бас гарах гаргалгаа байхгүй учраас удсан бөхчүүдийн барилдааныг бол хоёр хаялцгаргаар шийдвэрлэдэг. За тэгэхээр энд бол шоо хийдэг учраас энд бол үнэхээр нөгөө аз хиймэр яндоо гэдэг бол одоо юм нөлөөлөд багш санагддаг юм. За тэгэхээр манай бөхчүүд бол одоо наадмын өмнө бас цагаан хар цагаан хилэмээн дарвуулна даадаг ламтай уншдаг ном маань мэгзэн бол мэдээж байж таарах аа.
хайлтвар сонгоод тэр бүхийн талаар түрүүж таарна гэдэг бол одоо бас олон барилдааны хувь зааг хийдэж байгаа учраас одоо хар үгээр одоо үзэгчдийн хэлдгээр бол яндоо тал байх хэрэгтэй байгаа юм шиг байна бас. За улсын зүсгэдэр нь ч мөрөгдөөг улсын чинь баасан гүдарын барилдаа хин хин элэг үсэнжигний барьц тавиулаад өрөлцөд авчээ. За Монгол бүхэн зүйлийг Монгол үндэсний бүх гэдэг бол одоо арал чац өндөр нам чин харгалзддаг барилддаг. За сүүлийн үед бол одоо бас бүхчүүдийг их чин нэмж өгнө гэж байгаа. Тэгээд үнэхээр одоо бас чин багтай бүхчүүд сайн барилддаг нэг шин. Эй! За дахин дэж төрж байгаад иймэд одоо жижиг биеттэй хүн учраас суганд нэргээд үлдчихэж байгаа харагдлаа сая. За яхарахгүй дахиндаа түрээ явсан он жугаал одоо ийм л одоо хилдэвтэй бөхтөө. За бүхэн барилдааны дөрвийн даваа наадам бүрийн одоо даваа болгон мөч хорон бүрл одоо ийм хариуцлагатай ямар ч алдаа хамаатай гаргаж болохгүй л одоо мэх хийхэд одоо даацтай хийх. За хоёр бүхэн барилдааныг удаашруулан харуулсаар өөрөө ихлээд мордсон байна бас хүнэ чинь. За мордхот нь өөрөө эргүүлээд. За тэгээ дахимдаад аргагүй доороо хийжээ. Эрэхэн хүн дэд үзэгчдээ. Оо саймгийн дэс сумын харьяа туснуур хин дэвчээ нэвг Монгол улсын чинь төрөөгийн баасан хөө. Монгол улсын өсгөл нь чинь гэрэнцэн бэмбийн пүрүүдовгаар дөрв давлаа. Оо даймгийн чанам сумын харьяа тух. За бацсын чинь чулуун бодлач нарын барилдаа бас хараахан шийдвэрлэгдээгүй байгаа юм шиг байна. За баасан хүн чинь инхүү. Олсын нэгэн цал үрдснээс хойш анхудаагаан тэр хоёр наадандаа дөрв даваад тэрийнхөө 9 хөл цагаан түгийг тойрон дэвлээ. Олсын цолон батлах, олсын цолон ахиулах одоо боломж нэг алхам одоо ойртож ирлээ. Ганцхан даваад утуу байна. За олсын нэгэн тэрэн догт олсын нэгэн ган тулаг нарын барилдаанд дэлгэсэн харагдж эхэлсэн. Хоёр хөл тодорхой барьсан түрээгүй ган тулаг нэгэн барилдаа эхэлсэн цагаас хойш. Хөөгөө тэрэн догт нэгэн нэг ухарч ичгээл байгаа харагдж байна. За ерэн зарим мөхийн барилдааны барилдаан дээр бол одоо ухарч гисгээд байгаа нь бол бас тэр бүхэл айсандан биш бас барилдааны ямар нэгэн хөвлөр таагддаг төлөвлөгөө байдаг. За хов дамжиж за дэлгэр сайхан арслан дамжаад алсын сүвэний барьсан хүрээ давчтээ. За зүгээр хайлт барьж сонгосон байж магадгүй. За зүгээр хин хин одоо хэл айсан цоцсон байгаа байдлаар харагдлаа та сая. Дэлгэр сайхан арслан жаах явсан бол одоо цасв шир арцгийн үед их л цоцоотой харагдсан. За одоо эргээд хэрвээ хайлт барь сонгож байсан бол за сая цацам шир харцга сонгоод тэгээд бүр тэндээсээ хай шатаагүй юм байшгүй. За одоо бол илгэр сайхан хайх уу. Цацам шир харцга нэлээд цоцсон байгаа байдлаар харагдаж байна. За барилдааны хөлийн төс төв аймгийн сэргийлэн сумын харьяат Монгол улсын тод манлай баяач хэмэд хийх улсын чин төвшин санаа. За би сая одоо баг хэлж байсан доо хайхаар байна гэж. За дэлгэр сайхан арсланч төрийн хоёр наадандаа дөрөв давж үзэж байсан. Дөрвийн даваа тавын даваанд босч байсан шилдэг арслангуудын нэг ээ. За өнөө жил яадаг юм бол да одоо цаг гарынхны дараа л одоо улсын цолтнуудын игнийн багтах уугүй юу? Эрэгчлийн одоо үндэсний хоёр наадмыг аймгийн арслан цолтойгоо хүлээх уугүй юу гэдэг л шийдэгдсэн байх болоо да. За улсын чин ган тулгын улсын чин цэрэн догтох нар хэнгэн нэлэг үсэнжигний барьцтай болоод өрөлдсөд авчээ. За өнөө жилийн үндэсний хоёр наадам зориулсан 512 бүхэн барилдааныг Монгол их наадам Монгол наадмын дэвчээнэ дөрвөн авраг магнайлан барилдсан. За үндэсний бүхэн барилдааны 3-ын даваанд дөрвөн авраг салдар солондууд болон барилдсан бол одоо бүхэн барилдааны 3-ын даваанд 2 авраг одоо алдар солондууд болон барилдахад бэлэн болсон. Эй! За ийм л одоо их сайхан бяртай сайхан бяр гаргаж барилддаг бүхтөө сэрэн тогтнычны хэвд бол. За ингээд барилдааны эцсийн үр дүн гэдгийг жохол байгаа юм да. Зүгээр барилдаа ихэссэн цагаас хойш одоо ган тулгын ачин бол нэлээд шийдэмгий хөгөөд үйсэн. За тэгээд эцсийн үр дүн бол одоо эцсийн үр дүн буюу даваа цэрэн догтхон ачин дээр л ирж байна да. Олон таймгийн цогцсмын харьяад хэл хамгаалах ерөнхий гадрын хилчин бин тамир спортын хороо Геоманл компани бүх улсын чин цэрэн догтх. Улсын чин ган тулгаар дөрөв давж байна. За улсын чин Баатарын амар зэ улсын чин Сангисар нарын барилдан хэн хэн тодорхой барьсан түрээгүй. Улсын харцаг хөрв сайхан аймгийн хурц арслан
Эрх Монгол улс Эрх Мөндөд наадамчдаа үзүүр төрөө чалгаж үлдсэн хоёр хүчтэн зүүн баруун талын цэсөл дээрээс дэвэн дэвсэр гарч ирлээ. За хоёр хүн хин сэнжигний барьцтай барилдаа мөн ширүүн хүн өрсөлдөөлдөө үлжиж байна да. За баруун хөлийн давлаа төрлөө давлаа ардын хөвсгөлийн Нада атом нэгээр тусгүй хоёлаа том болоод авраг болно. Жил өнжин хүлээсэн жинхэн Монгол наадам, эрийн хямр сэргээсэн эремгий Монгол наадам. Монгол түмэн сайхан надараа. Unitel Group. Дэлхийн хамгийн өндөр гималайн нурууг давж, Монголын үзэсгэлэнд говь талыг туулж, Европын дээвэр болох Юнфрау оргил өнгөрч, Өмнөд туйд хамгийн ойр орших Чилийн Пунта Аренас хот хүртэл Номшим дэлхийн бүх гэр бүлийн аз жаргалын төлөө Дэлхийд танигдсан амт Номшим За өнөхөр нөгөө дэлтэй болгон уралдаж айрыг амсдаггүй наадам дэлтэй болгон барилдаж начин болдгоо наадам гэдэг шиг одоо үндэсний бүхэн барилдаан бол бүхэн болгон бол одоо давах гэж тэр тусмаа одоо тэрийн хоёр наадамдаа тэрийн хоёр эсэн хөлцөгийн төгийг аль болох одоо олон удаа тойрох юмсан гэж зорж барилддаг. За тэгээ үндэсний бүхэн барилдаан гэдэг бол заавал нэг нь давж нэг нь ундаг энэ олон бүхөөс ганцхан бүх төрүүлдэгээрээ л одоо аргагүй одоо онцлогтой юм да. Аусын нэшин сангсүрэн Олсын нэчин амар сия нарын барилтаан баруун талаар онцгой барилцаад авсан. За нэгэн жилийн одоо он жоон чингууд ард эвсгэлийн 90 жилийн агаар энэ хоёр бүхэл одоо оюулан зэрэг улсын нэчин цол урдсан. Хин хэнийн одоо бяртай аралтай сайн барилцаадаг начингууд дөрвийн даванд одоо бас л яхаа харахгүй дөрвийн даваны төгсгөл дээр хоорондоо онол таарсан байна. За жил жилийн баяр наадам бол одоо урд урдынхаа наадам таарч байгаа байдаг шүү дээ. Тиймээс одон сургууль үйл явдлуудаар дүүрэн шинэ одоо өнөө жилийн баяр наадамд бол одоо пүрв довг начин дөрвийн даванд ирэх хүмүүс унна гэж үнэхээр таавралаагүй. Эрхэм баяр аваргыг одоо аим биарсан анарт унамч гэж одоо бас таавралаагүй. За жаргал сайхан гард өнгөрсөн жилийн баяр наадмын үзүүр бүх улсын гар жаргал сайхан сая ховд аим биарсан ангай технологич шиг байна тийм ээ барилдаад унлаа. Тэгээ ерөнхийдөө бас бөхчүүдийн бэлтгэл сургууль сайн байгаа бололтой. Улсын цолтойч тэр аймгийн цолтойч тэр одоо бас жилдээ болдог ганцхан баяр наадамдаа бол хүн болгон бас мэрийж бэлтгэл сургуультай чамбай хийдэг. За энэ талбайд өрөлдөж байгаа бүхчүүдийн барилдаанаар үндэсний бүхэн барилдааны дөрвийн даваа дуусаж начны даваа буюу үндэсний бүхэн барилдааны тавын даваа идэх мөчийн дараа эхэлнэ. За тавын давааны барилдаа эхэлсний дараагаар л одоо ямар нутаг усан уул усан баярлуулж хэний аавыг хөө улсын цолон төрхүүлээ гэж манай наадамчин болон үзэгчид таавар уралдуулан суугаа. Одоогоор Хилдэг аймгийн арслангууд улсын цолон дойрхон явж байгаа олон аймгийн арслангууд дөрөв давж чад байгаа. За улсын чин амар заяа улсын чин сангисүр нар барьж төвлөсөн. Нар асгарч хуран дэгшэрсэн. Найр хөгжөөж хуур уянгалсан. Эсгэрэн шөөгөх суман алдалгүй өнөж хурдан мөрдин тоосон тэнгэрт босч. Бүх Монголын ирсэн яран гайхуулсан үндэснийх баяр наадам Монгол түмэн сайхан надаа үндэсний үйлдвэрлэгч Дафит Их орн Эвин Бахархал 999 Энэ цагийн анхдагч 9999 өсвөрийн шатарчдын ухаан дуунаар энэ дэлхийн авраг Монгол ос мэндэллээ Хүүгээ түлхэж амжилт аривчхийн адилаар хүүгээр аривжих хадгалам жин бүтээгдэхүүнийг харилцагч танд санал болгож байна. Төрийн банк. Эрсдэлгүй ирээдүйн баталгаа. Баярыг бол өнөө жил үндэсний бүхэн барилдааны дөрвийн даваанд бүгд хөрөд нь гэж бодоогүй. За өнгөрсөн жилийн одоо үндэсний баяр наадмын үзүүр бүхэн бүгд хөрөдлөө. Монгол улсын гар даригч, Монгол улсын зан сорон зомбол. За улсын харцаг Батөршиг.
улсын өс хэдэрнэ чин бүрэг дав гэдэг өнөөжийн үндэсний хоёр наадмын үзүүр төрөө шүгэн дээр бэлдсэн байхад одоо баггүй бөхчүүд үллээд ээ л гэж ярихаар ийм одоо шилдэг бөхчүүд өвдөж хэрэг одож байна. За одоо улсын аварга Эрхэн Баяр аймгийн арслан анар нарын барилдаан, за энэ барилдаан бол их л ойр туссан барилдаан байна да. За дахин дахтан дагуул чөмрөөд за эндээс өмсөх гээд буцаагаад Сүнжигний барилдаан энэ бол үнэхээр хорон сайхан барилдаан гарсан. Ер нь ган зөрг арслангийн 2 3 дөрвийн давааны барилдаанууд бол аргагүй нэг ахин давтаж үзмээр л уран сайхан барилдаанууд гарч дээ. За үндэсний хоёр наадмын хүн барилдааныг тохиолдуулж олон сайхан мэдчилгээ ирсэн байна. Говьтай аймгийн бүгд цамын зонголдонд үндэсний хоёр наадам болгор төрийн 2224 их Монгол улсын 809 ардын хөвсгөлийн 94 жилийн ам баяр наадмын мэнд төвшүүлээ. Улаанбаатар хотын нутгийн зөвлөлийн дарга Батбаатараас гэсэн мэдчилгээ ирсэн байна. Монгол түүхэн 90 жилийн ойгоо тэмдэглэж байгаа Төв аймгийн Батсан бүрдэг Ахамдын Асрамж хөгжлийн үндэсний төв хамт олондоо болон Төв аймгийн Сэргэлэн сум сэргэлэнчүүдийн үндэсний хоёр наадмын мэнд төргий Сав сүрэнгийн төмөр чөдрөөс гисэн мэдчилгээ ирсэн байна. Зал сүнэчин өс хөдөрнөчин хөрөг давгүй сүнэчин баасын гүн нарын барилдаан ихэл сонирхолтой оксра алам ихтэй эрсэлдэнтэй барилдаан болсон тоо. За талбай дөрөлдөж байгаа 4-2-4 бүхин барилдаанаар үндэсний бүхин барилдааны 4-ийн даваа дуусч начны даваа буюу 5-ийн даваа эхлэн. За өнөөдөр бол үнэхээр одоо Тэнгэр хангай үйл эрхэг одоо хурц нарагүй. За тэгээ төв зөнгөлт хүрээлэнгийн ногоон дэвжээ бол бас сайхан салхин сэнстэй өнөхөр л одоо барилдаж баймаар ийм сайхан байна да. За өнөөжил бол бас хиймэл зүлэг тавьсан. Энэ нь одоо бас бүхчүүдэд хотхор гүлгэр багтай шороо босоод байхгүй байх шиг харагдаж байна. За улсын харцаг бүрэн сайхан аймгийн хурц харцсан шинэ хоёр нар зүүн талаараа дөрвөлжин толгой төрүүлэгдсэн барьсан төрсэн байна да. За хин энэ л одоо шуудгын барьцсан дээрээс бас сайхан барилдаан гаргадаг. Пүрүү сайхан гарцгаа үед нэг яарахгүй л байгаа юм болоо даа зүгээр шахад атаа тэндээс юм бол их. Эхний хөвлөр сайтай. За бас дан шуудгатай учраас бас нэг ярдж явж болохгүй юм болоо. За шуудгдсан барьцсан дээрээс тахимдж түрээд мэхэнг үйцээлээ. За өнөөжил үнэхээр одоо жил жилийн наадмал одоо үнэхээр өөрөөрийн онцлогтой. Өөр өөр ингэсэн өнгө төрхтэй байдаг аа. Өнөө жил Пүрүв давгын чин Эрхэн Баяр аварга Пүрүв сайхан гарцаг гад энэ өгчүүдийг өхийн барилдааны 4-ийн даваанд унан чинэ. Үзэг шалан бол таварлааг ууха. За энэ хөө Эрхэн мөндөд өгчдөө. Говьт аймгийн Жаргалын сумын харьяат. Хан таашир бүхэн дэвжэний аймгийн хурц зарслан шовтой хүүгийн шинэ баяр улсын харцага Пүрүв сайхнаар 4 давлаа. За мэн сайхан барилдаан гаргалаа та. Аймгийн хурц зарсан шинэ өрийн үед заин хүү төрийн хоёр наадандаа тав давж Монгол улсын начин цалуурдахад одоо ганцхан даваал өллөө дээ. За түрүүн одоо дөрөв самбуу гарагийн давсан барилдаан. Төв аймгийн Батсан бүр сумын харьяат аймгийн арслан ганжадтай оноотаарсан байгаа. За хоёр авраг бол одоо үнэхээр энэ жил бол одоо хэвэл хэрэгтэй байгаа харагдаж байгаа маа. Өнгөтэй сайхан Сасанжа Дамзан Мөнх Баатарслангийн барилдаан. За сүүлийн жилүүдэд сүүлийн 10 жил тогтмол амжилттай шүүрэн барилдаж байгаа Аслангийн барилдаан. За Мөнх Баатар хайлцхаар сонгоод аймгийн харцаг Илбэгийн баасан дөржтэй бүхэн барилдааны 4-ийн даваа оноотаарсан. За тэр цаана
За өнөөжид үндэсний хоёр наад мужид үхэн барилдааны дөрвийн даванд нэг аймгийн чинь нэг аймгийн хартсаг. За тэгэл аймгийн арслангууд улсын цолтой бөхчүүд шалгарсан үлдсэн. Сарангай аймгийн чулууд цөм харьяат бөхөлд түгэн дэвжээний бөх. Монгол улсын чинь баатрын амар зояа улсын чинь санг сүрэнгээр дөрв давлаа. За энэ дөвсөн баяр хартсаг аймгийн хурд зарслан алтан гэрлийн алтан хуйг нарын барилдаан. За энэ мөн гоё барилдаан болсон доо. Үнэхээр бие юм бол үнэхээр сайхан сулд тогтсон алтан хуйг аслангийн хөвд. За дагуулад хөмрөөд тогтхоор нь буцааж өмсөх гэж сочоогоор буцаага сэнжигний барьцтай зайлчсан. За энэ мөн үнэхээр бас дөрвийн давааны гайхалтай уран барилдаанууд энийг ээ. За санчир аслан цэргийн аслан бадрахын ган зургийг одоо өвдөн шороод уусан барилдаан харагдаж байна. За энэ бол зөрөгтэй сайхан шийдэмгийн хийсэн барилдаан да. За тэгээ барьцны давуу тал гэдэг үлийн харагдсан. За энэ бол одоо үнэхээр хэлхэд чалгамаар одоо бас барилдаан. За аригчаагаар үнэхээр их биеийн чангалжээ энд. Золгооны барьцтай тэндээс барьцсан халаад. За ган тулгын очин сүнжигэлэг сууны хонгорцог барьсан дээрээс зайлж татах гээд өөр дөрөнд татчихсан энэ барилдаанд. За дөнгөс саяхны үзэгч түмний гарсан барилдаан. Энэ барилдааныг хараад үзэгч түмэн бол өнгөрсөн жилийн үзүүрлсэн Монгол улсын гар жаргал сайхны барилдаануудыг санаж байгаа. За дөрөв хөллүүлээд Монгол улсын гавья тамирчин, Монгол улсын даяар дурсагдах далайн даян дархан авраг өсгөөний барилдаан дахин удаашруул манай найруулга шаргуулж байна. Оршингуудаа таа толгоо ургалаад л жигтэн холбочсон. За Гам Баатар гард аймгийн арслан Ирки Булан өдөр хөрөдөж байна. За Санжа Дамзан дөрөв хөллүүлээ томбараа тавирээд авсан аймгийн арслан Батүлзитэй бүхэн барилдааны дөрвийн даваа танаалтаарсан. За улсын гар жаргал сайхныг хайсан барилдааныг тэнийгсэн харуулж байна. За барилдааны гайхалтай гайхалтай торгон агшингуудыг та бүхний удаашруулан харуулж байна. За сүнжигний барьсан дээр соён бол тарца дотор талаас нь хагалж татаад механик үцэгэд авсан.
Их дэлхийд түүхээр гайхуулсан их Монгол улсын 809 жил ардын хөвсгөл ялсны